Өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор хүн бол өөрийн нутагт харгас жаргаж өөрийн нутагтаа бүтэн жаргадаг гэдгийг ойлгох ёстой. Хөрөндөө та хайртай юу? Гэхдээ та ямар сонирм асуудал юм бэ? Бүрийн далбаа хүний газар хийж яхахыг хараад дил нулимс гардаг. Эх орныхоо төлөө хийж байгаа өчүүх хүн бас нэг хэсэг юм болов уу гэж одоо би боддог шүү дээ. 100 г авчихсан. Боловсрол гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигтэй технэр хэмжигдэхгүй. Бурхан бүгд та хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юмаа гэж үгд. Айдас тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хийчлээ. Улам муу болт юм бэл. Хинэж таних санжийн баярлага. 2 жил болоод ажиллаа өгөх гэж байгаа хүнтэй хэн өрсөлдөх? Сонгол монголч байхгүй болсон. Зэртэн ордгоо. хідв. Наадах чинь өсрэл 500 үстэй. Зарим шүүгчийн данс нь $100 байсан шүү дээ. Манай улсын хүндэт авилгачтай явах газаргүй болсон. Энэ авилгатай тэмцэн гэдэг чинь мөнгөтэй үнэтэй тэмцэж байгаа юм. Гэхдээ тэд нар хизээж бизнес, хувийн бизнес, аж ахуй ажил хийж байгаа хүмүүс. Өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. За манай өнөөдрийн зочноор улсын хурлын гишүүн Мөнхөд өргөдөө ирээд байгаа. За өнөөдөр 11-р сарын 26-ны өдрөө Монгол улс энэ өдөр одоо 94 жилийн өмнө хаан цэцэглээ халж бүгд найрамдах улс болж үндсэн хуулиа тунхагласан өдрөө. Тэгэхээр энэ сайхан өдрийн баярын мэндийг танд хүргье. За баярлалаа. Танд болон телевиз үзэгчдээ өнөөдрийнхөө энэ Монгол улсын тусгаар тогтнол за язгуур эрх ашигын төлөө түүхэн шийдвэр гаргасан энэ түүхт өдрийн баярын мэндийг хүргэе. За одоогоос 94 жилийн өмнө анхны 7-оор өдөрдүүлсэн одоо хатан зөрөгт эх орончд маань хаан цэцгийг хамжлагт ёсыг халж за орчин цагийн энэ арчилсан үндсэн хуульд бүгд найрамдах улсын одоо үндэс суурийг тавьсан бүгд найрамдах бүрэн эрхт улсаа одоо даян дэлхийд тунхагласан ийм сайхан түүхэн баярын өдөр Монгол хүн бүхний баярын өдрөө тэгээд баярын мэнд хүргэе. Тэгээд Монгол улс маань мандан бадрахалтгаа гэсэн бэлэгтэй үгээр яриагаа эхлэе да. За баярлалаа. Уг нь өнөөдөр бол хотл Монголоор баярлаж нэг тийм тайван сайхан суугаад бүхэн үзэх өдрөлтөө. Харамсалтай нь Монголын ард түмэнд одоо энэ байгаа төр засаг маань ийм боломжийг олгосонгүй. Өнөөдөр Монгол түмний уур бухимдал, нийгмийн стресс бол дээд зэгтээ хүрсэн гэдгийг та мэдэрч байгаа бах. Ягаад тэгэхээр Монгол улсын хууль тогтоох, төрийн эрх барих дээд байгууллага буюу улсын хурлын дарга, улсын хурал, нөгөөх нь гүйцэтгэх засаглал, засгийн газар хоёр хоорондоо ив түнжин хагарч бие биенээ огцруулах, бие биендээ бойкот хийсэн яг ийм өдрүүд үргэлжилж байгаа. Тэгэхээр таны бодлоор энэ өдрүүдэд та улс төрчүүний хувьд, залуу хүний хувьд юу гэж хандмаар байна? Юу гэж бодож байна юу? Яг ер нь би бол яг энэ улс төр дээр үүсэж байгаа өнөөдөр одоо засгийн газар их хурал дээр үүсэж байгаа нөхцөл байдлын талаар бол байр сууриа бол хангалттай илэрхийлж байгаа шүү дээ. Өөрийн одоо сошиал хуудасуудаар за улсын их хурлын чуулган дээр 11 сарын 26-ны энэ өдөр юу гэж бодогдож байгаа юм? Тий яг өнөөдөр бол монголчуудын бол одоо хэрүүлээ хоошин тавьж эвний гэдлийг ярих ёстой өдөр тийм ээ. За улсаа хөгжүүлэх гарц гаргалгааг хайх өдөр. Харамсалтай нь бол одоо энэ манай төр бол өнөөдөр нэг иймэрхүү байдалтай одоо маргааш төрийн байгуулалтын байнгын хороогоор засгийн газрыг огцруулах хэсэг асуудлыг ярихаар ингээл ийм л байдалтай болчиход байна л да. Энэ өнөөдөр ард түмний бухимдал дээд зэгтээ хүрлээ гэж та ярьж байна. Үнэхээр одоо энэ сүүлийн үед үүсэж байгаа асуудлууд, энэ жижиг дундын зээлийн сантай холбоотой асуудлууд, за энд одоо сайд нар оролцсон, дарга нар оролцсон, гишүүд оролцсон гэдэг энэтэй холбоотой асуудал бол нийгэмд бол одоо шудраг усны хүсэмжлийг, бухимдлыг, дургуутслын галыг бол одоо дүрлзүүлсэн. Тэгэхээр энэ дээр бол тууштай хариу өгөх ёстой, хариуцлагатай байх ёстой, зарчимтай байх ёстой, хуулийн дагуу байх ёстой гэдэг шаардлагыг бол би одоо бас ярьж байгаа хүний нэг нь. За тэр ч утгаараа бол би засгийн газар огцрох ёстой. За хариуцлага тооцож чадахгүй сайд нартайгаа хариуцлага тооцож чадахгүй хайцаалж өмгөөлөд байгаа учраас энэ засгийн газар огцрох ёстой. За энэ засгийн газартай хариуцлага тооцож чадахгүй бол улсын их хурал бол чадамжгүй болж тийм учраас улсын их хуралд харах ёстой гэсэн ийм байр суурийг илэрхийлээд л байгаа юм л дээ тийм. Тэгэхээр яг одоо улсын хурлын гишүүд дотор засгийн газрыг ч огцруулъя.
улсын их хурлыгч тараа гэдэг байр суурьтай байгаа ганцхан гишүүн гэж би таныг ойлгож байгаа. Зөв ойлгож байна уу? Эсвэл саяын таны ярьснаар бол засгийн газрыг огцруулчих юм бол та улсын хурал тарах шаардлагагүй гэж хэлээд байгаа юм уу? Тэгэхээр ийм л дээ. Өнөөдөр энэ сүүлийн үед нэг хагас сарын хугацаанд 1 сар орчмын хугацаанд энэ Монголын улс төр нөхцөл байдал төрд үүсээд байгаа энэ гацаа тэг хаанаас болж байна? Иргэдийн хүсээд байгаа тэр нөгөө шудраг усны хүсэмжил энийг одоо хаанаас эхлүүлэх ёстой юм бэ? Засгийн газар гэдэг бол үндсэн хууль болон засгийн газрын тухай хууль, их хурлын тухай хуулиар бол улсын хурлын өмнө ажлаа тайлагнах ёстой. Монгол улс даяар хуулийн хэрэгжилтийг сахиж хамгаалж хангах ёстой, биелүүлэх ёстой. За дээрэс нь бол Монгол улсад аюулгүй тайван байдлыг сахин одоо бий болгох, хамгаалах үүрэгтэй л ийм л одоо институтс шүү дээ. Тийм учраас энэ институтд маань одоо ажиллаа хийж чадахгүй байна гэж би үзэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо зөвхөн жижиг дундын зээлийн сантай холбоотой асуудал ярихад бол засгийн газрын одоо 2-3 сайд нь энэ одоо жижиг дундын сангийн хулгай гэж яриад байгаа ард түмний ард иргэдийнхээ боломжийг хулгайлсан, ийм одоо эрх мэдлээ урвуулан ашигласан, давуу байдлаа ашигласан, хуулийн олон зүйлд алттай энэ асуудлаар бол хариуцлага хүлээх ёстой. Гэтэл хариуцлага хүлээхгүй өнөөдрийг хүрлээ шүү дээ. Тэгэхээр хариуцлага нь одоо байгаа онохгүй яваад байдаг нэг талаас. Нөгөө талаас миний нэг ярьж байгаа зүйл бол энэ засгийн газрын одоо хариуцлага алдсан сайд нар одоо янз бүрийн одоо хэрэгт холбогдсон сайд нар бас байгаа шүү дээ. Авилгатай тэмцэх газар дээр шалгагдж байгаа, ажлын хариуцлага алдсан. Энэ сайд нартай бол хариуцлага тооцох ёстой гэдгийг би намын удирдах зүйл бүлгийн хурал дээрээ за тэр байтугай намын дарга одоо ерөнхий сайдынхаа өрөөнд нь хүртэл ороод энэ асуудлыг хэлж ирсэн. Тэгэхээр энэ хариуцлага ингээд тооцогдохгүй байна. Хариуцлага ингээд төөрөө тэнээд байгаа болохгүй. Жишээлбэл одоо жижиг дундын зээлийн сантай холбоотой сайд нарыг хариуцлага тооцооч гэхээр тэр шаардлагыг нь тавьсан их хурлын гишүүнийг одоо бүлгийн даргаас нь огцруулж байх жишээтэй ч юм уу, мөрөөрөө ажиллаа хийж байгаа хотын даргыг одоо ажлаас нь халж явах жишээтэй ч юм уу. За тэр байтугай бүр жинхэнэ том акул гэж яриад байгаа сайд нартай хариуцлага тооцох байтал бүр нэг жижигхэн агентлагийн даргатай ч юм уу, нэг улсын үйлдвэрийн даргатай ч юм уу хариуцлага тооцоо яваад байдаг. Тэгэхээр эн чинь өөрөө хариуцлагагүй засгийн газар ийм байгаагийн шинж. Энэ хууль бус үйлдэлд орооцолдсон тэр нь баримтаар ил болоод өөрсдөө хүлээн зөвшөөрч гисэн сайд нараа ерөнхий сайд маань хамгаалаад байгаагийн шинж. Тэгэхээр ийм засгийн газрыг огцрох ёстой гэдэг байр суурийг хэлж би гарын үсэг зурсан. За энэ байр суурин дээрээ ч байгаа. Нэг талаас нөгөө талаас засгийн газар ерөнхий сайд нар гэдэг бол улсын хурлаас томилогддог. Энэ бол ард түмнээс сонгогддог институт биш шүү дээ. Засгийн газар бол ерөнхий сайд бол тийм учраас энэ засгийн газартайгаа хариуцлага тооцоол гэж би их хурлыг шахаж байгаа. Тооцож чадахгүй бол улсын их хурл чадамжгүй болжээ гэдэг нь бол ойлгомжтой. Тийм учраас бол чадамжгүй улсын их хурл тарахаас өөр зам байхгүй шүү дээ. Юу хийх юм? Шудраг ёсны үнэлэмжийг юу гэж одоо бид нар ярих юм? Ард түмний нэхэж шаардаад байгаа юмд юу гэж хариулдаг? За хоёул цаг хугацааг 10 хэдхэн хоногоор ухраагаад нэг юм бодъё л доо. Жишээ нь за жидүү гэдэг асуудал гарч ирсэн. Хүмүүсийн уур бохиндол дээд цэгтээ хүрсэн. За ингээд Батзориг сайдыг хамгийн түрүүнд сайдаас нь огцруулсан тийм үү. За тэгээд тэр хүнийг улсын ерөнхий прокурор инх амгалан бүрэн эрхийг нь төдгөлзүүлэхээр улсын хуралд оруулсан. Та нар хамгаалал үлдсэн шүү дээ бүлгийн шийдвэр гэ. Тэгээ эн чинь шудраг гэсэн юм уу? Тий. Хоёулаа 12 хоногийн өмнөөс эхэлж ярьж байгаа. Хойшоогоо үйл явдал руу орно. Тэгээ шудраг гэсэн. Тий. Тэгэхээр бүлгийн шийдвэр гарч байгаа. Тэгэхээр одоо нэг зүйл байгаад байгаа юм л да. Альва одоо улсын хурал дээр хилцэж байгаа асуудлыг нөгөө бүлгээр хилцдэг. За бүлэнгийн олонх нь одоо шийдсэн асуудлыг бүлгийн байр сууриа одоо даг гэдэг ийм одоо зарчмын асуудал яригддаг. Энэ дагуу ингээл олонхороо ингээд аваад үлдсэн л дээ. Би бол хариуцлагын асуудлыг бол цааш нь ярих ёстой гэж бодож байгаа. Зөвхөн нэг сайдаар туг дахиад өнгөрөх биш. Зөвхөн Батзориг гэдэг хүнийг одоо огцруулснаар энэ асуудал дуусахгүй шүү дээ. Жишээлбэл одоо энэ дэр чинь 2-3 сайд байж исэн. Одоо сүүлийн үеч чинь 4-5 сайд болоод нэмэгчлээ. Одоо хөрөнгө оруулалтын банк 16 онд жижиг дундын зээлийн сангаас 500 сая төгрөг зээлээр авсан байна. Манай уул уурхайн сайд Сумья базрын одоо хөрөнгө оруулалтын мэдүүлэг дээр мэдүүлсэн байгууллага шүү дээ. За гэтэл жижиг дундын зээлийн санг жижиг дунд үйлдвэр эрхлэгчд авах хэрэгтэй. Гэтэл банк яагаад авч байгаа? Гэтэл энийг банкар дамжуул цааш нь жинхэнэ нөгөө жижиг дунд бизнес эрхлэгчдэд хүүлсэн хэрэг болж байгаа юм уу? Ингээ ярих юм бол их олон асуудал. Адилхан сайдын одоо хоёр Хаганат Монлойс гэдэг хоёр компани гарч ирж байна. Тэгэхээр энэ хоёр компани бүртгэл дээр нь хөөгд үзэнгүүт үүсгэн байгуулагч нь Бадилхан сайд байж жишээтэй ч юм уу тийм ээ. Ингээд яриад байх юм бол энэ сүүлийн үед одоо нэмэгдэж байгаа энэ сайд нар бол яалтчгүй баримтаар нотлогдож байгаа ийм одоо зүйлүүд бол байж байгаа. Тэгэхээр
Энэ бол хариуцлагагүй байгаагийн шин засгийн газар төр. Энтэйгээ хариуцлага тооцож чадахгүй бол их хурл хариуцлагагүй байгаагийн шинж. Тийм учраас бол аль талдаа хариуцлага тооцож чадахгүй юм бол, хариуцлага хүлээж чадахгүй юм бол ерөөсөө тарцгаая. Ард түмнэрээ дүнгээ тавиулъя гэж байгаа. Дахиад бүлгийн шийдвэр гарчаад энэ сайдрыг аваад үлдэнэ гэвэл яах юм? Тийм байхгүй. Би бол бүлгийн шийдвэрийг одоо удирдах зөвлөл бүлэг хуралдах юм бол би зарчмын байр сууриа хэлнэ. Одоо энэ жижиг дундын зээлийн сан гэдэг бол үнэхээр зохион байгуулалттай одоо юу гэдгийг бүгдийг хүлэмж барьсан ч 950, Украин бэрэн барьсан ч 950 тийм ээ, гутлын үйлдвэр 45-ын гутал. Тий, 45-ын гутал гэдэг чинь наач бүр одоо сүүлдээ нийгэмд онгой боллоо шүү дээ. Ард иргэчийн нэг шоолж чинь. Саяхан өнгөрсөн 7 хоног төрийн ордонд жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэлийг эрхлэгчнэр чуулсан, хилцүүлэг зохион байгуулсан. Тэгэхэд жишээлбэл би Арангаан аймгаас сонгогдсон гэж. Манай Арангаан аймгаас 45 жижиг дунд үйлдвэрийн эрхлэгчид нийлээд 850 сая төгрөг өссөн байгаа байхгүй юу? Жинхэнэ одоо жидүүчд гэж яриад байгаа хүмүүс. Гэтэл тэрийг нэг төрийн сайд, тэрийг нэг эрх мэдэлтэй албан тушаалтай хүн аваад тэр хэмжээнийх нь мөнгөийг 950 саяар энүүгээр 200-аас 300 ажлын байр бий болох боломж байж байгаа судалгаагаар. Энэ 2-300 ажлын байрны ард 2-300 өрх гэр мөр бүтэн эд затгалан амьдрах боломж бүрдэж байгаа. Тэгэхээр энэ бүх боломжуудыг хаасан учраас энийг бол бид нар зүгээр нэг уучлаарай, баярлалаа, иргэн төлөлөө гэдэг нөгөө миний яриадсэн нөгөө гавьяат уучлалт гуйгч, гавьяат одоо иргэн төлөгчдийн одоо цол тэмдэг өгөөд ингээд орхиж бол болохгүй. Энэ бол хариуцлага. Монголын төр гэж байгаа бол хариуцлага гэдэг юм нэгдүгürt ярих ёстой. Хууль гэж байгаа юм бол хууль хэрэгжих ёстой. Ард иргэд дарга сайд бүгдээрээ хуулийн өмнө эрхтэгш байх ёстой гэдэг энэ арчлын алтан зарчим нэгдүгээр энэ үнэт зүйлийг бол бид бүхэн мөрдөх ёстой. Тэгэхгүй юм бол цаашдаа зүгээр ширэнгийн хуулиар л явцгаа. Дур зоргоороо явна гэж байна. Бол би ойлгож байна. Тантай санал нэг байна. За танаа бүлгийн даргаараа ажиллаж байсан Хаян Хэрваа гуай. Энэ одоо жижиг дунд үйлдвэрийн сангаас энэ компанид зээл олохыг дэмжээ гэдгийг өөрийнхөө албан баланкн дээр өгжээсэн гэдгээ бол өөрөө хэлсэн шүү дээ. Тэрнийхээ хариуд огцорсон шүү дээ. Гэтэл бүлгийн дараагаас огцорсон өшөө хорслоо тайлж байгаа юм шиг засгийн газрыг огцруулах асуудлыг оруулсан тийм үү? Би гэхдээ засгийн газрыг өмөрөөгүй шүү. Дараа нь танаа нам хуралдаад удирдах зөвлөл дээрээ улсын их хурлын дарга Мэгомбын инх хурлыг огцруулах асуудлыг тавьсан. Үүний хариуд л засгийн газрыг огцруулъя гэдэг асуудлыг оруулсан. Энэ үнэн биз дээ. Тэгэхээр ийм байгаа. Бүлгийн дарга Хаян Хэрвааг огцруулсан асуудал биш үү? Энэ шал өөр. Бүлгийн дарга Хаян Хэрвааг огцруулах үндслийг намын дарга удирдах зөвлөл бүлгийн хурал дээр юу гэж тайлбарласан бэхээр намын бүлгийн ивэн нэгдлийг хагалсан. Намын даргыг шүүмжилсэн. Учираас би бүлгийн дарга Хаян Хэрвааг одоо огцруулах санал оруулж ирж байна л гэсэн. Намын дарга чинь тэгж ирсэн юм уу? Тийм, манай намын дарга хүрэлцэг. Тэгэхээр эн чинь тэр Хаян Хэрвааг огцруулдаг удирдах зөвлөл бүлгийн хурлын өмнө Хаян Хэрвааг гишүүнийхээ баланкн дээр жижиг дундын зээлийн сантай холбоотой сайд нарыг огцруул хариуцлага тооц. Намын удирдлагуудаас одоо жижиг дунд зээлийн сантай холбогдсон хүмүүс байвал хариуцлага тооц. Жижиг дундын зээлийн сангаас аваад банк ус хадгалам зээлийн хоршоогоор мөнгө угаасан гишүүд байх юм бол энэ хүмүүстээ хариуцлага тооцоо гэсэн 3 шаардлага бичиж өгсөн. Тэгээ энэ шаардлага тавьсныхын төлөө бол мань хүнийг бол бүлгийн даргаас нь огцруулсан л да. Тэгэхээр энэ бол өөрөө манай намын удирдах зөвлөл бүлэг дээр том маргаан болсон байхгүй юу? Яагаад шаардлага тавьсан хүнийг өөрийг нь огцруулж байгаа юм бэ гэдэг. За энэ асуудал чинь явсаар байгаад нөгөө нэг манай лүндэ даргын хэлдгээр хиймийн инжин урвал гэдэг шиг юм руу орчихсон. Үнэхээр шудраг ёс ярьж байгаа юм бол шудраг ёсыг шаардсан хүнийг яагаад огцруулчихваа гэдэг. Ийм л асуудал болж хувирсан. Тэгээ би тэн дээр бол байр сууриа бас хэлсэн л дээ намын удирдах зөвлөл дээр. Тэгээ энэ байр сууриа илэрхийлснийхээ төлөө бол бас нэлийн ширүүхэн маргаан жишээл намын дарга бит хоёр бол дахиад л нэлийн ширүүхэн маргаан руу л орсон л доо. Тэгэхээр энэ бол бид нар бол цаашдаа нэг юмыг баримтлах хэрэгтэй. Энэ улс төр гэдэг юмд төрийг удирж байгаа хүмүүс, намыг удирж байгаа авч явж байгаа хүмүүс, Монгол улсын энэ ард түмний хувь заяаг нуруунд дээр авч явж байгаа хүмүүс зарчим барих юм уу цаашдаа? Ёс суртахуун барих юм уу? Хуулийг баримтлах юм уу юу? Эсвэл зүгээр энэ нь миний найз нөхөд, энэ нь миний дүү, энэ нь миний одоо танил тал ойрхон, энийг хамгаална. Эсвэл энэ нь миний эсрэг байгаа намайг шүүмжлээд байгаа, энд хариуцлага тооцно гэдэг зарчмаар явах юм уу? За тэгэхээр бид ийм асуудал байна. Ингэж ойлголоо. Жижиг дунд үйлдвэрлэлтэй нэр холбогдсон сайдууд хийгээд улсын их хурлын гишүүдийг огцруулах. За сайдасаа огцруулах ихний ёс зүйн хариуцлага тийм үү? Дараа нь хуулийн байгууллагад шилжүүлж улсын их хурлын гишүүний бүрэн эрхээс нь төдгөлзүүлэхийг та дэмжиж байна уу? Би бол 3 үндслийг дэмжиж байгаа. Нэгдүгээрт жижиг дундын зээлийн сантай холбогдсон
сайд нартай хариуцлага тооцож огцруулах хэрэгтэй гэдгийг бид За дэмжиж энэ бол ёс зүйн хариуцлага. Энэ бол маш ёс За, зүйн юу- хариуцлага байх хэрэгтэй. За. Нэгдүгээрт. Хоёрдугаарт улсын их хурлын гишүүд жижиг дундын зээлийн сангаас зээл аваад өөрийнхөө хамаарал бүхий компаниар штэ. Зориултын дагуу ашиглаад ингээд явсан бол энийг одоо хуулийн хэлтийн байгууллага шийднэ. Тэр хуулийн нэг том санкц байгаа штэ. Мөнгө угаасан. Банк ус санхүүгийн байгууллага хадгалам зээлийн хоршоогоор дамжуулаад 3% хүүтэй авангуудаа жилийн 30-40% хүүтэй зээлсэн чинь нөгөө жинхэнэ жижиг дундынхандаа. Энэ бол хуулийн том заалт. Энэ дээр бол хатуу хариуцлага байх хэрэгтэй. За дээрээс нь улс төрийн нам штэ. Манайх ирэх хөрж байгаа улс төрийн нам. Тэрнээс зүгээр одоо юу гэдгийг Монгол улсад байгаа 20 эдэн бүртгэлтэй нам дээр гудамжинд парламент суудлаггүй нам биш штэ. Монгол улсын хувь заяаг 65 суудалтайгаар ард түмний итгэлийг авч төрийн хувь заяа, улсын хувь заяаг нуруундаа үүрч явж байгаа нам. Өөрөө энэ намын удирдлагыг жижиг дундын зээлтийн хэрэгтэй холбогдчвол яах вэ? Энэ намд итгэх ард түмний итгэл байхгүй болж байгаа. Тийм учраас бол энэ гурван юм тавьж хариуцлага тооцох хэрэгтэй гэдэг дээр бол би хатуу байр суурьтай байгаа. Энийг бол би цаашдаа ч ярина. Ингэснийхээ төлөө одоо юу гэдгийг намын ямар нэгэн хариуцлага хүлээдэг юм уу? Улс төрийн ямар нэг хариуцлага хүлээхэд бол би бэлэн байна. За та их хурл дээр энэ засгийн газраа огцруул хариуцлага тооцож чадахгүй байгаа их хурлыг тараахад бэлэн. Би баланкан дээр гарын үсэг цуглуулъя гэж хэлсний орой байхаа. Таны туслах зөв бэлэг гэдэг хүний асуудалд орооцолсон. За найруулагч юугаа өгч? Мөнх бат гишүүний постыг өгч Facebook дээрээ тавьсан. За энэ дээр бол та нэлээд улс төржүүлсэн пост тавьсан. За намайг ингэж хэлсний төлөө миний одоо туслахыг билүү зөвлөхийг билүү зөв бэлгээд ингэж барьж зодож аим насанд нь ингэж халдах шахчээ. Би энийг шалгуулмаа, хатуу тэмцэнэ гэсэн. За хэдхэн нэг юм уу 2 хоногийн дараа тэр нь өөрийнхөө үеэлүүдтэй зодтолсон болж хуурсан. За энэ хүний аав нь зохиолч Дамбын Төрөт байд юм байна. Дамбын Төрөт гоо уучлал гуйлаа. Ингээд таны зохион байгуулсан инээдтэй 1-2 өдрийн настай жүжиг болж хуурсан гэж одоо нийгэмд ярьж байна. Та юу хэлэх вэ энэ дээр? Яг тэгэж улс төржүүлсэн. Тий, энэ яг болсон процесс нь ийм болсон юм. Одоо энэ постерыг тавьсан тийм ээ. Энэ пэйж хуудсан дээр Twitter дээр тавьдаг. Энэ өдөр тэр чинь бүтэн сая өдөр байсан юм аа. Тэгээ бүтэн сая өдрийн 14 цагийн үед энэ Дамбын Төрөт багш над руу уцаар ирсэн. Тэгээ энэ Дамбын Төрөт багшуд миний одоо яруу найргийн багш л да. Би оюутан байхдаа л хадаг барьж энэ хүнд одоо шав орсон төрийн сойрхол болор цомын эзэн соёлын гавь зүтгэлтэй юм хүн шүү дээ. Тэгээ мань хүн над руу жоохон ширүүхэн ярихгүй юу? Чи одоо юу одоо янз бүрийн улс төрийн мэдээлэл хийгээд тэгээ энээс ч болоод одоо миний хүүхэд одоо эрүүл мэнд амь насаараа шохирох гэж байна. Тэгээ яасан юу болсон бэ гэсэн өчигдөр зүүн бэлгийг орцонд нь 2 хүн одоо хойноос нь боогоод ингээд төмөр өмрөө тарихыг хаг зөхиод одоо ингээд гэмтлийн имлэг дээр явж байна. Тэгээ яагаад юунаас болсон юм бэ гэсэн чинь чиний тэр мэдээлэлээс ч болж энэ хэрүүл зодтол болж байна. Ингээд би одоо хүүхдийнхээ баг амь насыг алдах шахлаа гэсэн нэлийн ширүүхэн ярихгүй. Тэгээ би буцаагаад багшийнхаа эхнэр лөө ярьсан гэр бүлийнх нь хүн рүү. Тэгээ юу болсон юм бэ гэсэн маань хүнгээ харин урд чинь ийм болчихжээ. Тэгээ орцонд нь хүн одоо барьж ав зөхиод ийм болж одоо гэмтлийн имлэг дээр ингээд үзүүлэх гэж явж байгаа харигдлагыг хагарцсан. Тэгээ би зөвлөх рүүгээ ярьсан ер нь уцаа авахгүй байж байгаад нэлийн хязгаарлуулж байгаа уцаа аваад үнэн ингээд орцонд ингээд өчигдөр ийм боллоо. Тэгээ миний одоо тэр нэг мэдээлэл хийхдээ ярьсан юм байгаа шүү дээ. Яг тэрийг л надад ярьж өгөхгүй юу? Аав нь ч ярьсан, өөрөө ч ярьсан. Тэгээ энэ аав ээж хоёрыг ч яриад байгаа юм үнэн юм уу гэсэн үнэн л гэсэн. Тэгэл би чи одоо багштай одоо зөвлөх хоёртой итгэн штэ хамт ажиллаж байгаа юм чи ийм л юм болж тэгээд энэ постерыг бич тавьсан л да. Энэ тэрний дараа би Нямдор сайттай ярьсан утсаар. Одоо манай зөвлөх ийм болчихжээ. Яавал дээр вэ гэсэн энэ цагдаад гомдол гаргаад тэгээд шүүх шинжилгээний нөгөө эмнэлэг дээр очиж үзүүлэх ёстой гэх. Тэгээ энэ процесс явсаар байгаад шөнийн одоо 21 цаг болсон. Тэр орон үдээс хойш тэр Баянголын цагдаа магдаа гэж яваад тэгээ би зөвлөгтэйгээ дахиж холбогдоо юу болж ин би очих уу гэсгүй яах юм бэ? Ийм л процесс болсон юм. Тэгэл энэ ихтгэл үнэмшил мэдээлэл дээрээ тулгуурлаа би маргааш нэрээд юу яасан? Энэ айхтар пост хэвлийн үгүй тэр постыг чинь тэр ороонд хийсэн баггүй. Дараа нь та хэвлийн байгуур хийсэн. Тий, хэвлийн мэдээлэл хийсэн. Би нөгөө гарын үсэг цуглуулгатай холбоотой хэвлийн мэдээлэл хийгээд энэ дээрээ хоёр асуудал ярина. Нэг нь бол манай зөвлөхийн ийм болжээ гэдгийг л ингэсэн. Тэгээ энэ Монголын үнэн сонины маргаашийнх нь нөгөөдрийнх нь дугаар байгаа. Тэгээ энэний одоо 2 дугаар нүүрэн дээр одоо энэ сая дэлгэцэн дээр гарч явах шиг байна да. Энэ Төрөт багш маань одоо Мөнх хотод буруу мэдээлэл өгч зодооныг улс төрүүлсэндээ одоо уучлах хүсэж байна гэж. Тэгээ ийм л юм болсон. Гэхдээ энэ бол одоо миний бас алдаа байсан. Ямар алдаа байсан бэ гэхээр би
багшийнхаа надад утсаар хэлсэн. За зөвлөхийнхаа надад гар утсаараа над зураг дараад явуулаач гэсэн над руу манай зөвлөх гар эхнэрээр зураг даруулаад одоо энэ тавигдсан зураг. Энэ бол яг бодит болсон юм л да. Тэгээ маргааш нь би юу болсон бэ гэхээр гурван залуу жоохон пив ууд сууж байгаад маргалцсан юм билээ. Тэр нь нөгөө яг миний нөгөө мэдээлэл хийдэг өдөр таарчихгүй юу? Засгийн газар огц зэрэг хурал таар гээд. Тэгэл одоо ийм мэдээлэл хийлээ зүв буруу гэл ингээ улс төрийн шинжтэй юм ярьж байгаа л маргаал тэгэл зодон зохион болол нэг одоо толгойг тархитлогыг хаглаад тэгэл араас нь та түрэгдсэн байна тийм үү? Тий, түрэгдсэн. Тэгэхээр энэ дээр бол би мэдээллийг одоо нэгтлаагүүд нь бол одоо миний алдаа болсон. Тэрэндээ бол би одоо бас хүлцэл өчөж байгаа. Тий. Гэхдээ би нэг зүйлийг бодож байгаа. Энэ бол хууль зөрчсөн юм уу? Хулгай хийсэн ч юм уу? Эсвэл жидүүгийн одоо энэ хулгайтай холбогдоход бол энэ хууль болсон юм биш. Яг би бол өөрийгөө өмөрж байгаа юм биш. Надад ирсэн мэдээллийг бол нэгтлаагүй. Энэ дээр бол та уучлал гууж байгаа. Тэр бол хүлцэл өчөж байна. Би бол огцом төргөн одоо бас жоохон зантай. Тэгээд одоо жоохон арай хурдтсан, төрөгдсөн байна гэдэг ийм л зүйл байгаа. Энэ дээр бол өөрийгөө өмөрөөд байх асуудал бол байхгүй. Гэхдээ бол энэ бол хууль зөрчсөн хулгай хийсэн ямар нэг юм байхгүй. Надад ирсэн мэдээллийн дагуу би ийм мэдээлэл маргааш нь бол хийсэн. Яг гоо дамбын дөр утгыг би ойлгож байна. Эцэг хүн санаа зовоод ярьсан байлгүй дээ. За тэр яах вэ? За энэ асуудал ингээд дуслаа. Засаг Чандман Майнс гэж компани таны эхнэрийн компани мөн үү? Эхнэрийн ахын чин компани тийм үү? Тийм, манай эхнэрийн нэр дээр бол тийм компани байдгүй. За танаа эхнэрийн ахын засаг Чандман компани гэдэг компани бол манай эхнэртийн ахтай бол холбоотой компани. 162 тэрбум төгрөгийн концессийн эрх авсан тийм үү? За надтай холбоотой өнгөрсөн одоо жилийн өмнө дөө засгийн газар Эрдэнэтийн засгийн газар огцроход энэ концесстэй холбоотой Мөнхбат 160 тэрбум төгрөг улсаас аваад ичлээ. Концесс ч Мөнхбат энтер гэдэг юм ингээ явсан. За тэгээд энэ юм одоо ч явж байгаа хэвлэлээр. Концесс ч одоо Мөнхбат улсаас одоо ийм хэмжээний мөнгө идчихжээ гэх. Тэгэхээр би энэ талаар бол концессийн гэрээ байна л да. Тий, концессийн гэрээг одоо ингээ гаргаж явах шиг байна тийм ээ. Тэгэхээр би бас нэг зүйлийг хэлье гэж бодож байгаа. Энэ концесс бол нэгж төгрөгийн ажил хийгдэг зогссон. Өөрөөр хэлэх юм бол одоо би танд бас нэг баримт үзүүлье л да. Энэ 2017 оны 10 сарын 10-ны өдөр. За Монгол улсын ерөнхий сайд хөрөлсөх ерөнхий сайд 2017 оны 10 сарын 10-ны өдөр би өөрийнхөө баланкн дээр ерөнхий сайд хөрөлсөхийг одоо ерөнхий сайдаар томилогдсны маргааш өдөр нь энэ концесстэй одоо холбоотой асуудал бол ингээ надтай холбоотой байна. Энэтэй бол би холбоогүй гэдэг бүх зүйлүүдийг бичээд тэгээ энэний одоо энд байгаа иймд энэхүү концессийн сонгон шалгаруулалтын тендер хуулийн дагуу явагдсан эсхийг миний би албан тушаалаа ашиглаж концессийн хууль зөрчин гэрээ байгуулах эрх олгосон эсхийг зохих хуулийн дагуу шалгаж хэрвээ хууль зөрчсөн хуулийн байгууллагаар тогтоогдвол концессийн гэрээг цуцалж надад хуулийн дагуу хариуцлага хүлээлгэнэ. Хууль зөрчсөн үйлдэл байвал үүнийхэн төлөө би хариуцлага хүлээхэд бэлэн байна гэд ингээд хувийг нь улсын их хурлын гишүүн аюур сайханд цагдаагийн ерөнхий газрын дарга инхтөр тагнуулын ерөнхий дарга хурцнаар төргүүлвэ гэдэг ингээ гарын үсгээ зураад ингээ явуулсан. Өөрөөр хэлэх юм бол энэ бол надад хамааралгүй бөгөөд би хууль зөрчөөгүй. Хууль зөрчсөн байхад би хуулийн хариуцлага хүлээ энэ концессыг одоо зогсоож өгнө. Тэгээ харин юу гэж ирсэн юм бэ? Би ерөнхий сайттай өрөөнд нь орж уулзж яхад би танд ийм албан бичиг өгсөн тэр чинь надад хамааралгүй шүү гэсэн. Харин тийм ээ тэр чамд хамааралгүй юм байлээ. Тэр чинь хуулийн дагуу явагдсан юм байлээ гэж ерөнхий сайд маань надад өөрөө одоо амаараа хэлсэн. Энэ 2014 оны 18 оны 4 сарын 19-ний өдөр үндэсний хөгжлийн газрын дарга Баяр сайханд сангийн сайд Хүрлбаатараас очсон санал хөрвүүлэх тухайг бичиг байна. Энэ бичиг дээр дунд говь сайн цагаан сум одоо 150 ортой цэцэрлэгийн барих барилга төсөл энтергээд энэ Дорноговь аймгийн сайн шин сум болон Дэлгэрэг сумыг холбосон хатуу уучлалтай 130 км автозамын төслийг юу яана энэ концессийн гэрээ байгуулах хэрэгжүүлж барих шилжүүлэх төрлөөр хэрэгжиж буй төсөл арга хэмжээнд хөндлөнгийн аавд хийх ажлыг эрчимжүүлэх талаар холбогдох байгууллагатай хамтран ажиллана уу? Концессийн гэрээ хүчин төгөлдөр болоогүй болон барилга угсралтын ажил огт эхлүүлээгүй төсөл арга хэмжээ концессийн гэрээг цуцлах гэж. Тэгээ энэ сангийн сайд Хүрлбаатарын 18 оны 4 сарын 19-ний өдөр явсан энэ бичгийн дагуу энэ концессийн гэрээ цуцлагдсан. Энэ концесс зогссон. Нэг хурц шорооны ажил хийгдээгүй бөгөөд улсаас нэг төгрөгний бүр сохруулан зоос аваагүй баг. Тийм учраас одоо энэ бол зүгээр Мөнхбаттай холбож улс төржүүлсэн ийм л юм
одоо хүртэл намайг нэг концессион болгож 160 тэрбум төгрөг улсаас эдсэн болгож харагдуулах гэдэг энэ одоо гүтгэлэг одоо хүртэл ингээл үргэлжлээд явж байна. Идээгүй юм уу, идэж амжаагүй юм? Энэ бол энэ хоёр алан бичгээр би юу одоо юу гэж харуулах гэж байна гэхээр нэгдүгээрт энд хууль бус зүйлд би оролцоогүй. Оролцсон бол би хуулийн хариуцлага үлдэхэд бэлэн байна гэдгээ би намын дарга ерөнхий сайдтай илэрхийлж тагнуул цагтаадаа би илэрхийлж хууль хүчний байгууллага. Хоёрдугаар энэ ажлыг зогсоодсон байгаа. Тэгэхээр энд бол ямар нэгэн мөнгө төгрөг идэх гэсэн ийм зорилго байгаагүй бөгөөд үйлдэл байгаагүй. Тэгэхээр энэ асуудал ингээд зогсоод хаагдсан. Тэгж ойлгож болно. Харамсалтай нь одоо энийг бол сүүлийн үед бол хангалттай л ус төржүүлж юм л да. Гэтэ би энэ асуудлыг мэдээгүй юм байна. Ингэж дууссныг. Таныг нэр холбогдоод ирснийг бол мэдээд байгаа байхгүй. За яг сангийн сайд гиснээс хөрөл сүхийн засгийн газрыг их хуралд өргөн бариад ерөнхийлөгчд зөвшөлдсөх санал хургуулсны дараа Хүрэлбаатар дээр хориг тавьсан юм аа. Монгол улсын ерөнхийлөгч. За энэ үед та нэг улсын хурал дээр хэлсэн үгийг чинь би одоо сануулах үүднээс нэг тавиад байдаг хөө. За дүрсөгч. Лиж үнэ хүү гэдэг захиралтай энэ компанид зарсан баримт нь энэ байна. Энэ бүх гишүүдийнх нь хурлын шийдвэр энэ байна. Гарын үсгээ зурцсан, тамгаа дартсан. 2011 оны 4 сарын 22-ны өдөр Кологийн Дэмбэрлийн данс руу 237, ган зүхийн данс руу 607, ган тулгын данс руу 607 мянган доллар орсон баримт нь энэ байна. Энэ дээр нь бичиж байгаад $1 сая төлсөн гэсэн баримт нь бас энэ байж байна. Ингээд итгэмжил хийгээд өгч гисэн. Энэ одоо тохир овогтой чимдийн ган тулг ган сүх гэдэг энэ одоо иргэний үнэлэх гэрийн хаягтайгаа ингэ байж байна. Нотротын улбар нь үнэн шүү дээ. Тэг ийм хүнийг заавал одоо ингэж үгүй нэг ерөнхий сайд маань өөрөө уул уурхайтай лицензтэй холбоотой хүмүүсийг засгийн газартаа оруулахгүй, кабинетээ оруулахгүй хоёр нөхрийг маань гүтгэж ягаад буцааж ирсэн шүү дээ. Яагаад ийм хүнийг оруулаад байгаа юм? Би энийг л ерөнхий сайдаас асуух гэсэн юм. Ийм баримт нь бэлэн байж хад одоо манай нэмдэр сайд бол байж энэ та шудраг сайд сайн хүн. Яагаад дуурахгүй байгаа юм бол? За энэ бол нөгөө сангийн сайдаар Хүрэлбаатарыг томилогдох үед хотгор шунгын асуудлыг та анх гаргаж ирсэн. За тэрний чинь хойноос би яваад бүхэл бүтэн нэвтрүүлэг хийгээд Солонгосын 90 сурвалжлах сэтгүүлчдийн байгууллагатай хамтарч хийсэн юм аа. Өнөөдрийн хүртэл энэ хүн хариуцлага тооцдоггүй. Би аваагүй л гэдэг. Намайг шүүхэд өгнөсөн одоо хүртэл байхгүй жил бол. Та их хурлын гишүүн хүн. Танд бүрэн эрх нь байгаа. Та энэний хойноос дахиж судалгаа хийсэн үү? Тэгэхээр нэг мэдээлэл бол буруу байна. За. Энэ асуудлыг би гаргаж ирээгүй маа. Тийм үү? Энэ асуудлыг ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга өөрийн Twitter хуудас, Facebook дээр иргсэн. Анх уу? Энэ баримтуудыг бүгдийг нь гаргаж ир тавьсан. За. Тэгээ энээс би одоо юу гэдгийг хэвлж аваад скриншот хийгээд гэх юм тийм ээ. Тэгээ энийг улсын хурлын шуулган дээр бол ярьсан. Тэгээ энэ бол ийм баримттай л юм багхгүй юу? Яалчгүй мөнгө төгрөг данс таваагаар нь орчихсон. Отгор шанганы уурхайг зарсан уу гэвэл зарсан. Тэр нь Хүрэлбаатар сангийн сайдын хоёр ах нэг зөвлөх туслах нь те холбогдсон уу? Холбогдсон. 3 сая доллар авсан уу? Авсан. Ийм л асуудал. Тэгээд энэ одоо яагаад шалгагддгүй, яагаад юу болсныг нь би яаж мэдэх вэ? Би бол энэ асуудлаас чинь болж намын дарга ерөнхий сайдтайгаа хүртэл чуулганы танхимд муудалцсан шүү. За тийм үү. Би энийгээ хулгайч гэдэг тийм үү? Чи хулгайч, чи өөрөө хулгайч. Тий, битээр чинь тэгэл нэлээд ширүүхэн маргалцсан л да. Тэгэхээр дараа та хоёр бие биенээсээ уушлалгүйсэн. Үйлсөх намын хурал дээрээ та бас яг намын хурал дээрээ тийм үү? Тэгээд та хоёрын асуудлыг би дууссан гэж ойлгосон. Гэтэл одоо хүрэл сүхийн засгийн газрыг огцруулахын төлөө ингэтлээ зүтгээд байгаагийн чинь шалтгаан юу юм? Хаана хизээ муудах цэг гатах ч юм та. Энэ дээр би бол зарчмал ярьж байгаа шүү дээ. Хариуцлага алдсан сайд нартайгаа хариуцлага тооцоо. Хууль бус ажил хийсэн сайд нартайгаа хариуцлага тооцоо. Энэ намын нэр хүнд байхгүй боллоо. Ард түмний итгэл байхгүй боллоо. Шудраг ёс гэж яриад байгаа юм чинь алга болчлоо. Тэгээ энийг л одоо тогтоогоочтой л гэдэг зүйлийг ярьж байгаа. Ер нь бол одоо бас саяхан намын удирдах зөвлөл дээр битээр нэг жоох маргалдаад л авсан л да. Энэ одоо нэг хариуцлагын асуудлаас би одоо саяны ярьдаг юмнуудаа л яриад тэгэл бас нэлээд ширүүхэн л маргаан болсон. Тэгээ яг сүүлийн үед бол одоо намын дарга маань юм л бол одоо биднийг их хурлын гишүүдийг бүлгийн хурал дээр орж загнадаг болсон шүү дээ.
одоо 20 онд нэр дэвшүүлэхгүй шүү. Намын дарга шүүмжлээд байгаараа, аятайхан байгаараа. Хяналтын хорог, намын хяналтын хорог хуралдуулна шүү. Намаас хөөх асуудал ярина шүү. За барин шүү, 20 шүү. Гэлээд иймэрхүү байдал нь бол өөрөө энэ намыг удирдах байгаа төрийн ирэх барьж байгаа намын даргын зүгээс гарахааргүй ийм авирыг бол сүүлийн үед гаргаж байгаа. Тийм учраас би бол энийг бол намын удирдах зүйл бүлэг дээр бол нүдэн дээр нь шүмжилж байгаа. Надад нэг зарчим бий. Би хизээж хүнийг нүднээс нь далдуур муулж хүний муу үзэх гэж явдаггүй. Би үннийг байгаагаар л нүүрэн дээр нь хилдэг. За тэрнээс болоод бид хоёр намын удирдах зүйл дээрээ бас нилээн ширүүхэн бас тэр зодтолцсон юм шүү та хоёр. Тэр зодоо модооч арай болоогүй л дээ. За ер нь нилээн ширүүхэн. За намайг бол одоо чи яасан их байр мартай баян болцсон улгаач чамайг одоо оргил барьж яваад шорон гямданд хийн л гэсэн иймэрхүү юм яригдсан. За би ч одоо мөчөөгөө өгөхгүй бас нилээн үзэлдсэн. Тэгээд энэ бол би бол энэ дээр нэг зарчмал хэлсэн. Энэ нам бол хувийн компани биш ээ. Нам бол намын даргын компани биш шүү дээ. Нам бол энэ олон зуун мянган гишүүдийн одоо ихтгэл үнэмшил үнэт зүйлийн нэгдэл. Нам бол хамтын удирдлагын байгууллага. Нам бол хамтын одоо олонхын саналаар шийдвэр гаргадаг. Тэрнээс л одоо юу гэдгийг нэг цэргийн анги биш байхгүй юу? Казармд бол одоо яг командлан тушаан сахилгажуулна. А намд бол юугаар удирдах вэ? Зарчмаар удирдана. Ёс суртахуунаар удирдана. Ихтгэл үнэмшлэр удирдана. Бодлогоор удирдана. Ив нэгдлэр удирддаг. За та хөрс үхтээр шууд нүдэн дээр нь хэлсэн юм байна. За танаа засгийн газрын сайдар жидүүд холбогдсон. Та нар хариуцлага хүлээ гэд. Тэгвэл та улсын хурлын дарга инх болдод яагаад нүдрүү нь харж байгаад хэлчихдэггүй. Чи 60 тэрбумын хэрэгт орооцолцсон шүү дээ. Чи огцролд Монголын ард түмэн чамайг үзэн ядчих шүү дээ гэж хэлж болдгоо юм. Би наад үгүй чинь тэр хаяа хэрва суу батулд инх бол даргыг огцруулна гэж орж ирсэн намын удирдах зөвлөлийн хурал дээр би хэлсэн. Инх болдод уу? Яг миний өөдөөс инх бол дарга ерөнхий сайд 2 их хурлын дарга ерөнхий сайд 2 хараа суудсан ийм орчирэнд би өөдөөс нар сууж байгаа л хэлсэн. Инх бол дарга би таныг намын дарга байх чинь намын ерөнхий нэрмжийн дарга өгтөө хэлж ирсэн. Нам бол хувийн компани биш шүү. Энэ үгийг би одоо намын дарга хөрөлсөхөд хэлье. Ер нь өнөөдрийн энэ төрийн энэ гацаа хэрүүл тэмцэл та хоёр бие бинийгээ багын найз гэдэг. Та хоёрын үл ойлголцлоос болж байгаа шүү. Насаар ч л энэ нам та хоёрыг дарга цэрэг байлгалаа шүү дээ. Төрийн 3 өндөрлөг дээр хүртэл авчирлаа. Намын дарга, ерөнхий дарга хоёулаа шадар сайд хийлээ. Та нар нэг ив нэгдэл учир зүгөө олчих болтгүй юм. Ер нь тэрэндээ тулах юм бол энэ нам та хоёрыг заавал насаар ч дарга байлгах өртөө биш шүү. Болохгүй бол тэгээд хоёулаа өгөөл явал та. Ийм л утгатай зүйл хэлсэн. Энэ үгийг би одоо намын дарга хөрөлсөхөд хэлье. Энэ таны компани биш шүү. Таныг насаар чинь таныг заавал ингээд дарга сайд байлгах албатайч үүрэгтэй ч хүмүүс бид нар биш. Ийм л зүйлийг хэлсэн. Тэгээ энэний төлөө бол одоо яг одоо тэгэл битэр чи хоёулаа түргийн ширүүн хүн шүү дээ. Манай намын дарга битэр одоо характер ойролцоо. Тэгэл одоо дахиад л бас нөгөө солиор мөлөөрдөө хүрээл ингээд хоёулаа яасан ийм л юм болсон. Би зүгээр нэг зүйлийг хэлж байгаа. Тэр намын хурал дээр бол би 60 тэрбумын асуудал гэж одоо яригадаад байна шүү дээ. Гэхдээ тэгээ 60 тэрбумын асуудлыг би хоёр зүйлийг хэлье гэж бодож байгаа энэ дээр. 60 тэрбумын асуудлыг бол би өмөрөөд байгаа хүн биш. Би инх болд гэдэг хүнийг өмөрөөд байгаа ч хүн биш. Нэгдүгürt. Энд ямар асуудал байгаа вэ гэхээр 60 тэрбумын асуудлыг чинь бол авилгатай тэмцэх газар шалгаад прокурор хянаад хэрэг биш байна нотлохдохгүй байнага буцаацсан. Гэтэл одоо өнөөдөр юу болж байгаа вэ гэхээр ерөнхий сайдын 100% мэдлэлтэн байдаг тагнуулын ерөнхий газар энэ дээр дахин сэргээгээд хэрэг нэгэ шалгаж байгаа. Үнэнхээр тийм өгсөн авсан хинээс хэдэн төгрөг аваад хэнийг ямар ажил томилдсон. Баримт байгаа юм бол тэр схем нь одоо үйлчилсэн юм бол тэрийг нь ерөнхий сайд баримттай гаргаж ирэл тавих хэрэгтэй шүү. Харин тэ ерөнхий сайд мэдээд байгаа юм биш үү? 5 дахь өдөр хэвлэлийн дэсэн мэдээлэлтэй тэр 60 тэрбум чинь үнэ газрын 8 чинь нүртэл үнэ гэсэн шүү дээ. Би бол одоо хамгийн сүүлд авсан мэдээлэлээр бол газрын 8 гэдэг энэ хоёрыг ярьсан чинь сүүлдээ нэгэндээ газар олгоод нөгөөдх нь тэрэн дээр нь орон сууц барьж зараад ашиг орлого болоод явчихсан. Тэр авсан газараа зарцсан ч юм уу нэг иймэрхүү юм болоод хувирчихсан. 60 тэрбумын асуудлын хувьд дээр бол хэрвээ үнэхээр баримт байгаа бол одоо үнэн л юм бол ерөнхий сайд дээр баримтуудаа гаргаж ирэл тавих хэрэгтэй шин. Жишээлбэл одоо ерөнхий сайдын төрсөн дүүн яамны газрын дарга хийж байгаа. Ерөнхий сайдын төрсөн их чинь өнөөдөр гайлын лабораторийн дарга хийж байгаа. Энэ 60 тэрбумын схемээр хэдэн төгрөг хэнд төлөөд энэ албан тушаал дээр очсон юм. Ингээл яриадах юм бол зөндөл юмнууд байгаа. Би зүгээр энэ 60 тэрбумын асуудал яригдж байгаа дээр бас нэг зүйлийг хэлье гэж бодож байгаа. Би сандууг энэ асуудал үүссний дараа тухайн үед би намын ерөнхий нэрмжийн дарга байсан шүү дээ. Сонгуулийн дараа би дуудаад чи одоо энэ юм чи үний юм уу яасан юм бэ гэсэн чи ийм
зүйлийг бол энэ дорд зодоо бодоод Гамбаа гэдэг байгаа нөхөр байгаа шүү дээ. Ингээд Ганбаатар гэдэг. Ийм төлөвлөгөө хийгээд ингэсэн нь бол үнэ. Гэхдээ энэ бол хэрэгжээгүй. Сонгуульд ялд байгуулахын тулд өчнөө олон хүмүүс төлөвлөгөө хийдэг ийм л байгаа. Хөрөлсөх дарга хүртэл амар ёсгалан дарга хоёр хүртэл өөрөө тэр Ганбаатарын одоо ганданд байдаг байшин дээр нь ирж үзэл танилцаал сайн байна, зүв байна гэл ингээл арх уугаал. Юу алиг? 60 тэрбумыг үү? Үгүй 60 тэрбум биш ээ. Тэр одоо нэг төлөвлөгөө гэж яриад байгаа юм шүү дээ. Тэрий чинь тэрнтэй чинь танилцаал ингээл бид нар нэг 100 муу татаал тэгэл ингээл бит хоёрыг чинь тэрэл дундаа сууж байгаа зураг мурга ахуулсан ийм юм хүртэл байгаа шүү дээ. Тэгээ одоо болохоор ингээд бид нарыг ингээд ах юм а гэж. Энэ бол сандуугийн надад хэлсэн үг. Би энийг үнэн хутлааг нь мэдэхгүй. Тэр гурвын урдаа нэг стакан та арх тавьж байгаа дунд нь одоо хөрөлсөх дарга сууж байгаад ингээд зураг ахуулсан зураг баримтал байдаг юм билий. Тэр ард нь янз бүрийн төлөвлөгөөтэй самбар гарцсан. Тэрийг бол та нар нягтлан үз. Тэгэхээр энийг сандуугаас асуух хэрэгтэй, Ганбаатараас асуух хэрэгтэй, хөрөлсөх даргаас асуух хэрэгтэй. Тэгэхээр 60 тэрбумыг бол худлаа гэдэг те. Таавал. Гэхдээ би худлаа гээгүй. Би үнэн ч гээгүй. За. Хэрвээ үнэнхээр 60 тэрбумын схем нь үйлчлээд үнэнхээр ингээд мөнгө төгрөг аваад хүн албан тушаал тавьчихсан бол хинээс хэдэн төгрөг аваад хэнийг ямар ажил албан тушаал тавьчихсан энийг нь баримттай гаргаж ирээд яриа л гэж. Тэгэд хариуцлага тооцоод чинь та нар сандуу хөөгд явуулсан шүү. Тэгсэн биз дээ. Тэгсэн. Тэгээд энэ ч одоо сандуу болохоор хөрхэн амтан халагдчихдаг. Мээ болохоор ингээ хурлын дараа хийгээд занхаагаад идэг нь яа дээ. Хариуцлага тооцдог асуудал чинь бол өөр л дөө. Сандуу ерөнхийлөгчийн сонгуульд хотын намын хороо муу ажиллаж ялагдал хүлээсэн гэдэг үндслээр сандуу ажиллаа өгсөн. Инх болд гэдэг хүн Монгол ардын намын даргаа өгч огцорсон. Эрдэнэ хотын засгийн газар сонгуульд ялагдсан учраас муу ажилласан ард түмний тавьж байгаа үнэлтэй гэдэг ингээд 3 огцруулах хүнслийн нэг нь бол ингээд огцорсон. Ингэж л хариуцлага хүлээсэн шүү дээ. За. Тэгэхээр та бол одоо их хурлын дарга инх болдыг огцрох ёстой хүн гэж бодож байна уу? Эсвэл үгүй ээ? Ажлаа гэж бодож байна. Би бол ингэж бодож байгаа. Үнэнхээр 60 тэрбумын тэр асуудал нь баримттай болоод одоо юу гэдгийг мөнх баясгалан мөнх бат хоёроос тэдэн төгрөг аваад ийм ажил дээр томилчжээ. Энэ нь үнэн байна гэд тэр тагнуулын ерөнхий газар шалгаж байгаа бол ерөнхий сайд шалгуулж байгаа юм гэж би ойлгож байгаа шүү дээ. Тэр баримт нь гараад ирвэл одоо тэр хүн тэгэл ажлаа өгөхөөс өөр аргагүй шүү дээ. Тэр хүнийг одоо хайцаалахад байхгүй шүү дээ. Энд би нэг зүйлийг хэлэхэд ер нь 2012-оос 16 онд бол Монгол ардын нам сөрөг хүчин байсан шүү дээ. Би тэр үед намын ерөнхий нэрийн бичгийн дарга удирдах зөвлөлийн дарга байсан. Инх болд гэдэг хүн намын дарга байсан. Тэр үед бол манай нам хүнд байсан шүү. 26 суудалтай бүлэгч байгуулж чадахгүй, цалингааш тавьж чадахгүй, хөдөө явах гэж бензинэж ятгууныч мөнгө авах, удамжин жагсаал цуглаа хийдэг ийм л байсан. Тэр үед бол харин энэ намыг олон хулгах гэж энэ сонгуульд ялуулахын төлөө бол зүтгэсэн одоо хоёр хүний нэг нь бол мөнхт би мөн. Нэг нь бол Мегон би инх болд гэдэг хүн бол мөн. Яг энэ өнцгөөрөө бол намд бол энэ хүн бол бас түүхэн үүрэг гүйцэтгсэн хүний нэг бол мөн. Өөрөөр хэлбэл 26 суудалтай намыг 65 суудалтай болгож 21 аймаг 4хэн аймагт засаглаж исэн 20 аймагт нь засаглаж Улаанбаатар хотод ялалт байгуулж энэ өнөөдрийн энэ одоо манай энэ дарга нар чинь үгүй одоо энэний хүчинд л одоо дарга сайд хийцгийж байгаа шүү дээ. Энэ ялалт байгуулсны хүчин. Тэгэхээр би бол инх болд гэдэг хүнийг тэр 60 тэрбумын асуудлаар бол өмөрж хайцалдаг хүн биш. Хүмүүс намайг одоо 60 тэрбумыг хамгааллаа гэж байгаа. Тийм байхгүй. Хэрвээ тэр нь баримтаар нотлогдвол би инх болд гэдэг хүнийг ажиллаа өгөөл гэж хэлнэ. Өнөөдөр жижиг дундын энэ хулгайг хайцаалж хамгаалаад өөрийнх нь иргэн тойрны 5-6 сайд нь одоо 4-5 сайд нь баримтаар нотлогдчиход байгаа шүү дээ. Одоо Сумья базар гэдэг хөрөнгө оруулалтын банкнаас хувь эзэмшдэг нь хоом дээрээ байж л байгаа шүү дээ. Хөрөнгө оруулалтын мэдүүлэг дээр. Тэгээд 500 сая төгрөг авцсан үнэн. Ингээл нэмэгдэж ш Цэрэн бат нэмэгдлээ, Бадилхан сайд нэмэгдлээ, Содбаатар байж гин, Батцорг байж гин. Яагаад энэ хүмүүстийг хариуцлага тооцохгүй хамгаалаад байгаа? Яагаад сайд нартайгаа хариуцлага тооцохоор хууль хүчний байгууллага тогтоогүй шүүх тогтоогоогүй. Тэгвэл шүүх тогтоогоогүй байхад нь яагаад тэгвэл агентлагийн даргаагаа улсын үйлдвэрийн даргаагаа дид сайдтай хариуцлага тооцоод байгаа. Энд чинь айгүй сонин логик гарч ирээд байгаа юм шүү дээ. Гэтэл нөгөө талд нь ерөнхийлөгч хариуцлага тооцоод байдаг. Зөвлөгтэйгээ хариуцлага тооцож чинь, хэвлэлийн албаны даргатайгаа тооцож чинь, их хурлын дарга их хурл нь болохоор томилдог байгууллага аудитортойгоо тооцоод байдаг. Ерөнхий сайд нь болохоор комитетийн сайдныг хамгаалаад байдаг. Гэхдээ их хурл Боцоргийг аваад үлдсэн шүү. Тэрийг хоёулаа. Тийм, тэр бол намын бүлгийн шийдвэр байсан. Хөөе. За бэж эхлээд нэг асуулт асууя. Намын бүлэг хоёулаа ярина наадах чи. Түрүү нөгөө ерөнхий сайд та хоёр маргалдаа чи яасан баян болцсон гэдэг шиг. Гэдэг дээр чинь асуумаар байна л да. Хотын төвд 3 тэрбумын үнэтэй байр
та авчээ. За би энд тоог энд ботсон. 5 өрөө байр. Дотроо 2 давхар тийм үү? Би тэр нөгөө бичгээнд бэлдсэн манайхаа өгчнөөс. За энэ байрны үнэ нь 780 мянган $5 юм байна. Өнөөдрийн ханшаар яг өнөөдрийн ханшаар 8 шарга дээр 2500 эрттэй байна л да доллар. 2 тэрбум 24 сая 880 гаруй мянган төгрөг болсон байна. Энэ байрыг та яаж худалдаж авсан юм бэ? Нэг орой шүлэг уншаад тоглолт хийгээд олоод авцсан юм уу? За та нэг хэвлэлийн байгуурал хийж баримт байгаа гэж хэлсэн. Хэрвээ баримт байгаа бол та одоо үзүүл. Тий, одоо ийм л юм л да. Энэ байрыг авах юм яаж авсан бэ гэдгийг би хэвлэлийн урал дээр хэлсэн шүү. Дахиад та манай үзэгчдэд тайлбарлая. Өмнө одоо байсан байраа зарсан юм аа. Та тэгэхэд баримт бол үзүүлээгүй. Хан уул дүүргийн 11-р хороо тэр Seoul Royal County-д байдаг одоо 309-р байрны 5 өрөө байраа зарсан. За. Зараад хуулийн дагуу нөгөө 2%-ийн татварыг төлдөг шүү дээ. Тэр татварыг төлсөн баримт нь одоо энэ байж байгаа. За. Энэ одоо Улсын их хурлын гишүүн Мөнхбатана хан уул дүүргийн 11-р хороо Royal County хотхны 301-р байр. Би энэ дугаарыг дарцсан шүү. Одоо хүнд зарцсан юм чи хэрэггүй. Энэ орон сууцыг эзэмшиж байгаа Даштэлэг овогтой Бонин жаргал ийм регистрийн дугаартай үл хөдлөх эд хөрөнгө орлуулсны албан татвараар 15 сая төгрөгийн татвар төлсөн байна. Нийслэлийн Бонин жаргал гэж хэн бэлээ? Манай гэр бүлийн хүн. За. Татварын газрын даргын үүргийг төр орлон гүйцэтгэгч мөнгө хүчрлаа гэсэн ийм татварын тодорхойлт нь байж байгаа. За энэ мөнгөөр ингээд авсан юм аа. Энэ бол анх одоо 2016 оны сонгуулиас өмнө манай эхнэр өөрийнхөө нэр дээр худалдаж авсан байр. Манай эхнэрт одоо аав ээж нь авч өгсөн байр баггүй да. За тухайн үед бол 800 сая төгрөгийн одоо өмнөөр худалдаж авсан байраа ингээд зараад энэ хуулийн дагуу татварыг төлсөн энэ байна. За хоёрдугаар зарсан юм байж. За дээрээс нь манай гэр бүлийн хүн бас нэг энэ Баян лайфстайл гэдэг энэ нэг нэхмэл шүлжмлийн нэг тийм ёстой нэг жижиг дунд үйлдвэр нэг тийм эрхэлдэг компанитай. Тэрнийхэн тоног төхөөрөмжийг зарсан. Одоо жишээл энэ байж байна. 2014 оны 8 сарын 8-ны өдөр Shimazaki MFG гэдэг компаниас нийтдээ $162,800 ийм одоо оюун шүлжмийн нэхмэлийн машинууд худалдаж авсан. Энэ баримт нь байж байгаа. Одоо энэ ингээд манай гэр бүлийн хүний гарын үсэг нөгөө компанийн гарын үсэг гэрээний. За энийг манай хүн зарсан юм аа. Яагаад зарсан бэ гэхээр нэгдүгээрт бид нар байр авахд мөнгө тутсан. Хоёрдугаарт манай хүн чинь одоо 2 жил дараалал төрсөн байхгүй ялах хүүхэдтэй. За тэгээд одоо сая бас нэг тархитлагооны асуудал гараад эрүүл мэндийн бас энэ хавар зун намарч ингээл бид нар одоо гадаадаар имлэгээр явж байгаа л ирсэн хаалгаанд ороод. За тэрийг яриад яах вэ? Ингээд энийг ажилуулах боломжгүй болоод ер нь энэ зарим тоног төхөөрөмжүүд зарсан. Тэгээ энийг одоо энэ тоног төхөөрөмж худалдаа авах гэрээ гэж байж байгаа биз? Энд үнийг нь энэ нийт үн ийхүү дээрх 3 шиг тоног төхөөрөмжийн нийт үн $124,800 зарсан. Өөрөөр хэлбэл $124,800 гэдэг бол өнөөдрийн ханшаар бол нэг хэд 300 сая төгрөг болж байгаа. За дээрээс нь байраа хэдээр зарсан гэлээ? 800 сая төгрөгийн үнэтэй байр шүү дээ. Үгүй нөгөө юуны өмнө нь байсан байр чинь Real Country 800 сая төгрөгийн үнэтэй байр шүү дээ. За тэгээд бид нар мөнгө хөрөлцөхгүй болохоор Чингис хаан банкнаас худалдаж авж байгаа байраа юу ягаад барьцаанд тавиад мөнгө зээлж авсан. Одоо энэ гэрээний энэ байж л зээлийн гэрээгээд тэгээ энэ ингээд хамаг тэмдэг зарцсан. За ингээд зээлдүүл зээлийн хэмжээ $100,000 гэж байгаа шүү дээ. Ингээ 12% ингээд хүүгээд ингээд энэнд бол ингээд бид нар бол сар болгон хүүгээ төлөө явж байгаа. За ингээд энийг дахиад ингээд нэмэлт гэрээ байгуулаад $50,000 нэмж авсан энэс. За энэ одоо би үзчих үү? Үз тэр нээлттэй. Энэ хараа $150,000 оны 1 сарын 10-ны өдрийнх байна. Тий. Ингээд өөрөөр хэлбэл Чингис хаан банкнаас бид нар бол $150,000 бол зээлж авсан. Өөрөөр хэлбэл шинээр худалдаж авсан байраа барьцаалаад тэр хүнд мөнгөний өгсөн гэсэн үг. $150,000. Энд $50,000 шүү. 200 биш юм уу? 200 биш, $150,000. Нийлээд $150,000 юм уу? За. Ийм л зүйл байгаа. Тэгээ $150,000 өнөөдрийн ханшаар бодох юм бол нэг манайхаа энийг сайхан харуулчих. хэд болох вэ тийм ээ? Энэ нөгөө манайхан чих юу хийдэг штэ. Эвлүүлэг хийдэг. Тий. Тэгэхээр энэ ингээд натратын гарын үсгтэй юм байна. Тэгээ ингээд одоо ийм зүйлүүдээр л нийлүүлээд энэ байрыг худалдаж авсан юм.
Бүх юм нь хуулийн дагуу бөгөөд энэ асуудлаа би хөрөнгө оруулгын мэдүүлэг дээр биччихсэн. Одоо АТГ-ийн нөгөө хөрөнгө хоомын одоо сайт руу ороод үзэх юм бол байж байгаа. Ийм л зүйлүүд байгаа. Тэгээд энэ байрыг худалдаж авсан юм аа. Тэгээд энэ байрыг бас л дахиад улс төржүүлээд ингээл Мөнхбат ингээл нэг өдөр концерт тоглоод одоо хэдэн Тэр концерт тоглоод хэдэн төгрөг олсон бэ? Концертны чинь асуудал бас юм байна. За манай Монголын залуу үеийн хөгжлийн ассоциац гэж энэ төрийн бас байгууллага байгаа. За. Аранхан аймгийн оюутан залуучдын холбоо гэж төрийн бас байгууллага. Эдгээр яасан бэ гэхээр таны нэрэмжит одоо би ингэсэн нэг оюутнуудаа нэг юм тэтгэлэг өгдөг нэг иймтэй болчих юмсан эсвэл ийм боломжтой шүү дээ. Та одоо концертод тоглож очие. Би чинь бас нэг 40-50 дууны шүлэг зохиосон хүн шүү дээ. Тэгээ нэг 2 кино хийсэн Бүү Март гээд одоо Батмөх даргын тухай 90 оны тухай Долоон бурхан харагддаг. За нэг 2 жүжиг тавьсан 6 дугаар сар мань баяртай гээд болдын дуулдаг. За ариуна ихч жагаа хоёрын дуулдаг нэг л уучлаа гээд одоо. За тийм мэднэ. За ингээд энэ уран бүтээлүүдийг хийсэн. Тэгээ би энэ уран бүтээлүүдээр уран бүтээлчтэй одоо гуугаад UB Palace нэг концерт тоглосон. Одоо энэ концертных нь энэ плакат нь энэ байна л да. Монгол тандаа зүтгэе гэдэг. За тийм ээ надад урилга ирж ирсэн. За жагаа хариуна сараа за Чингисийн одоо Чука Харангийн лавга Ариун Баатар гавьяат манай Баачка за тэгээд Камертоны болд гэдэг ингээд. За ийм уран бүтээлчд оролцсон. Тэгээд энэний билет нь ийм байгаа. Энэ такс нь энэ үеж. Одоо нэг нь 60,000 төгрөг. Нэг такс. Энэ бол одоо голын бөгөөд одоо гайгүй суудлууд нь 80 таа. Нэг нь жоохон захын суудлууд нь энэ 40,000 төгрөгөөр зарсан. Улаанбаатар Палас 3,500 хүний судалтай. Ингээд 140 сая төгрөг олсон. 140 сая төгрөгөө 100 оюутны сургалтын төлбөр. Хэд өдөр тоглосон? Нэг л өдөр тоглосон. Билет нь дууссан. Энэ яагаад билет дууссан бэ гэхээр тухайн өдөр 3 сарын 18-ны өдөр үргэлж цэргийн баярын өдөр байсан. Дээрээс нь та нар бодолтой энэ чи бодолтой ийм дуучид эн чин дандаа л одоо Монголын дан гавьяат төрийн сойрхолтууд л байгаа байхгүй. Монголын рок попын одоо сонгодог урлагийн зохиолын дууны одоо урдаа барьдаг л энэ л одууд нь одоо тоглосон шүү дээ. Хамгийн хийт болсон дуунуудаа л дуулсан. Ард түмний хайртай дууг дуулсан. Тэгээд энэ мөнгөө би одоо энэ байна. Улсын их хурлын гишүүн Жамингийн мөнхтийн нэрэмжит 2 сая төгрөгийн тэтгэлэг тэнцсэн оюутнууд. За ингээд би 40 оюутанд ингээд энэ 2 сая төгрөгнийх нь ингээд энэ регистрийн дугаар одоо сургуультайгаа за МОС-ийн ангаахих те үндэсний юу гэж байгаа юм да МОБИС-ийн хүмүүнлэг хангаа дээд сургууль ангаах гэх ингээд. За ингээд 40 оюутан байна. Энэ 40 гэж байгаа биз? Хэд хэдэн төгрөг өгсөн? За энэ 2 сая төгрөг 40 оюутанд. А энэ Улсын их хурлын гишүүн Жамингийн мөнхтийн нэрэмжит 1 сая төгрөгийн тэтгэлэг тэнцсэн оюутнууд гэж байгаа. За эндээс ингээд 60 оюутан төгссөн. Одоо энэ ингэ байж. Ингэ байж. 56. Ингээд нийт ингээд 60 оюутан болоод ингээд 140 сая төгрөгөө бол би бүгдийг нь одоо Монголын ирээдүй болсон 100 оюутны сургалтын төлбөрт л одоо хандвалсан. А тэгээд татварын тухай хуулиараа төрийн бас байгууллагаас зохион байгуул санаачил зохион байгуулсан хандивын тоглолт бол татвар төлдөг юм бэл. Би орлого болж өөртөө аваагүй. Энэ чинь хандивын тоглолт болоо авчиж байгаа байхгүй. А манай энд одоо гавьяатууд манай энэ төрийн сойрхолд энэ одоо Монголын акулууд л ирж тоглосон. Хамгийн гоё тоглолт болсон гэж би бодож байгаа. Тэгээд энэ одоо хүмүүс нь бүгдээрээ надаас нэг төгрөгч аваагүй. Бид нар уран бүтээлчдийн хооронд бол тийм байдаг байхгүй юу? Одоо жишээлбэл хөгжмийн зохиолчин тоглолтоо хийгээд дуугийн дуулж байгаа хүн чинь өөрийнх нь уран бүтээлийн учраас очиод өнгөө дуулаад өгч чинь ч юм уу яруу найрагчийн тоглолтын дээр ийм л зүйл болсон. Тэгээ энийг л одоо нэг Мөнхбат нэг одоо ийм хүмүүс ингээгүй байхад за жавхлан хүртэл ингээд дуулаагүй байхад гэл ингээд тэгсэн чинь их хурлын гишүүн жавхлан маань надтай би холбогдсон юм. Одоо юу болоод байна вэ гэж. Үгүй би ийм бичээгүй миний нөгөө нэг пэйж хуудсыг миний адилхан надтай адилхан тийм морь зур унсан юм тавиад ингээ хулих аккаунтаас ингээд би 3 өдөр тоглолт хийгээд ийм мөнгө олоогүй байхад Мөнхбат оллоо гэдэг ийм гаргаад тавьчихжээ. Найз нь залруулга хийсэн шүү гэд ингээд над үзүүлж явах жишээ. Ийм дайралтууд бол ирж байгаа. Тэгэхээр энэ бол бүгд ингээд одоо би ингээд энэ асуудал юунуудыг яагаад үзүүлж байна вэ гэхээр яг л хуулийн дагуу хийгдсэн. Хууль зөрчсөн, татвараас зугтсан, эсвэл хулгай хийсэн юм уу? Эсвэл жидүүгээс хулгай хийсэн юм уу? Ямар нэг юм байхгүй. Энэ асуудал хэрвээ Мөнхбат өөрийнхөө тоглолтыг хийгээгүй бол Монголын 100 оюутны сургалтын төлбөрт хинч нэмэр болохгүй шүү дээ.
Өнөөдөр энэ хэвлэлээр мөнгө төлөөл намайг дайрж байгаа энэ хүмүүс сая төгрөг 2 сая төгрөг байтгаа 1000 төгрөг төр 100 оюутны сургалтын төлөвд хандуулахгүй. За бид хоёрын цаг маш бага үлдсэн. 10 хадгаламж банкны 14 тэрбум төгрөгийн хэрэгт хөрөлс өх Зандан шатар хоёртой тэр мөнгөөр казино тоглосон хэрэгт та нэг үе холбогдож нэр ус чинь хэвлэл мэдээлэл дээр гарч ирснийг би санаад байна. Энэ хэрэг юу болж замхарсан юм. За ямар ч байсан хөрөлс өх бол прогоны хэрэг дээр унаад энэ нь бол зохиомл хэрэг байсан. Таны хувьд юу болсон? Гэхдээ миний хэрэг би тэр чинь хадгаламж банкнд надад хамаагүй шүү дээ. Над дээр хэрэг нээгдээгүй. Над дээр ямар нэгэн одоо мөрдөн шалгах ажиллагаа би энэ хэрэгтнээр тооцогдоогүй. Тухайн үед Монголын Арсан Сэтгцийн залуучдын холбооны ерөнхий нарийн бичгийн дарга байсан үг гэвэл үнэн. Гэхдээ энэ хэрэг бол надтай холбогдлоггүйгээр тухайн үед тэр залуучдын байгууллага удиржсэн учраас хөрөлс өх Зандан шатар Мөнхбат гэл ингээл ийм л юм яваал өнгөрсөн. Тэгээд холбогдох хүмүүс нь хариуцлага хүлээгээд энэ хэрэг бол одоо 10 жилийн өмнө ингэ шийдэгдсэн юм шүү дээ. За та казино их тоглодог гэсэн. Таны нэг оюун хурал гишүүнтэй казино тоглоод байгаа мөн чимшиг биш чимшиг нэг юм бүрдсэн бичлэг яваад байгаа. Гэхдээ бол та казино тоглодог тийм үү? Таныг бүр казино тоглоод бүр будаа болоод тэндээ буцагч зардалгүй болцсон байхад олж ирсэн гэсэн юм сонсогддог шүү. Казино гэдэг юм нь би 2007 онд Монголын Арсан Сэтгцийн залуучдын холбооны ерөнхий нарийн бичгийн дарга байгаад ажиллаа өгөөд Америк руу сургуульд явсан юм. Жорж Таунны их сургуулийн одоо хэлний бэлтгэл сурахаар урилга нь одоо энэ гадаад хэргийн сайд цогтоо тэр үед ерөнхийлөгчийн зөвлөх байжгаад надад одоо тэр Жорж Таун руу бичиг мичгийг явуулж өгөөд урилга нь ирээд ингээд л явж исэн л доо. Тэгээд тэр үед би оюутан л байсан байхгүй юу? Тэр үед би 26 7 8 настай л залуу байсан. Би төрд ажиллаж байгаагүй, намд ажиллаж байгаагүй. Над эрх мэдэл алуун тушаал байгаагүй. Би энд байсан бүх юмаа өгөөл сургууль сурахаар явсан оюутан. Тэгээд тэрний тэндээс би 2008 он 6 сар болоод одоо нөгөө хүүхэд нялах учраас ингээ ар гэрийн гачигтлаар ирсэн. Хэлний бэлтгэлд байж байгаа. Тэгээд тэр үед л казиногоор орж гардаг байсан. Үнэн. Тэр тэгтээ би хууль зөрчиж, худлаа ярьж, хулгай хийж, одоо яг үгдгийн жидүүгийн зээл ч юм уу тендер мендер авч казино тоглоогүй. Нэг 5-10 доллараар орж гараад залуу хүүхэд тэр үе чинь би 27 тал залуу байсан шүү дээ. Тэгээд орж гардаг байсан. Тэр үл үнэн. Тэр үед харин өнөөдрийн одоо манай том дарга нар бол бас надтайгаа адилхан тэр казино дотор явж л байдаг. Таарч л байсан. Одоо зүгээр би нэр усыг нь нийлээд яах вэ? Намайг казиночин гэж дуудаад соллоод байгаа энэ дарга нар чинь өөрсдөө тэнд казино тоглоод сууж л байдаг гэсэн шүү дээ. Өчнөө мөнгө тавьчихсан л. За. Одоо байгаа улсын хурлын дарга инхволт гэдэг хүн энэ суудлаа өгчгөр юу яачаад байдгийг юу унчих гээд байгаа тэр хүнээс. Би тэр юм өөрөөс нь л асуухгүй би яаж мэдээ. Би асуултаад явах гэж. 2007 онд энэ хүнийг одоо ерөнхий сайд Монгол Ардын намын дарга байхад танаа нам дотор маш их жигүүр хөдөлгөөн ирчимжиж Баяр гэдэг хүн гаднаас нь гатгаж өөрийнх нь засгийн газрын сайдад улаанаар тэргүүлсэн хүмүүс ч гэсэн ийм засгийн газартаа явахгүй гэж яагаад энэ хүнийг шахалтанд хийж ээлжид бус 25 дугаар их хурал тийм ээ хуралдуулж намын даргаыг авчил шүү дээ. Энэ хүнийг энэ намын толгойд гараад ирэхээр энэ хүнийг эрх мэдэл төрөөд ирэхээр нэг ийм юм үүсдэг юм. Болиулчвал яасан юм? Та ер нь их хулдыг огцруулах асуудлыг дэмжиж явчихад танаас бас юу унчих гээд байгаа юм? Бас л зарчим шүү дээ адилхан. Тийм. Тэгэхээр энэ дээр ийм байгаа. Улсын их хурлын даргаыг одоо ингээд огцруулна гэдээ манайхан яриад байгаа. Танаа удирдах зөвлөлийн шийдвэр гаргацсан шүү дээ. Энэ их зовлонтой асуудал юм билээ л дээ. Хуулиараа тэр хүн өргөдлөө өгөхгүй бол огцродгүй. Эсвэл гэмт хэрэг хийсэн шүүхээр тогтоогдвол эсвэл цэцгийн дүгнэлт гарсан. Ийм л гурван заалтай. Эсвэл нас барсан. Тэгэхээр ийм зүйл нь болохгүй. Энэ хүн одоо өөрөө өргөдлөө өгөхгүй бол хичнээн их хурлын даргаыг огцруулна гэж одоо бид бүлгийн шийдвэр гаргаач, удирдах зөвлөлийн шийдвэр гаргаач, өргөх бичиг бариач нэмэргүй юм бэл. Наад хүн чинь энэ огцрохгүй асуудал бол энэ хүний өөрийнх нь улс төрийн шийдвэр яасан. Наад хүн чинь үндсэн хууль зөрчсөн юм байл шүү дээ. Тэрийг нь бол би одоо үндсэн хуулийн цэцгийн асуудал байх гэж бодож байгаа. Цэц үндсэн хууль зөрчсөн гэж шийдвэр нь гараад хүрээд ирэх юм бол тэгэл энэ хүн огцрон шүү дээ. Хоёрдугаарт бол ерөн зүгээр ийм сүүлийн үед бол би бас нэг зөв бохомдолтой зүйл хэлээд байгаа нь юу вэ гэхээр засгийн газрыг огцруулна гэсний төлөө засгийн газрыг хамгаалахаар одоо их хурлын даргаыг огцруулна гэдэг ийм бойкот бол орж ирсэн шүү дээ. 32 гишүүний бойкот орж ирсэн. Энэ бойкотыг бол зүгээр засгийн газрыг хамгаалсан хэвлэлийн хурал хийхдээ бол
Их хурлын даргаыг огцруулах шаардлага тавилаа гэсэн. Нөгөө шаардлагыг аваад үзсэн чинь засгийн газрыг огцруулах албан бичгийг өөрөө гарын үсэг зурчаад хүлээж авсан ашиг сонирхлын зөрчилтэй л гэсэн ийм л зүйл байлээ л дээ. Тэгэхээр энэ сүүлийн үед болж байгаа энэ улс төрийн өрнөл гэдэг юм бол яг нэг үнний хэлэхэд бол хаанаас болж байгаа вэ гэхээр энэ хариуцлага гунцуднаас л болж байгаа. Төр чинь өөрөө төр шиг байж чадахгүй байна шүү дээ. Энэ төр биш байхгүй юм уу гүтгэшүүнэ? Энэ нам байхгүй юу? 65 би одоо Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга байсан хүн. Тийм шүү дээ. Тэг. Гэхдээ би нэг зүйлийг бол хэлдэг намын нөхдөд. Би одоо тэр өдөр төгсөн үйл бүлэг дээрээ шилжиж байгаа. Ер нь бол амиа бодсноос намаа бодох цаг аа. Намаа бодсноос улсаан бодох цаг. Одоо бол эрх ашигын ирэмбэ бид нар зөв ирэмблэх хэрэгтэй байхгүй юу? Хувь хүний эрх ашиг байж болно. Окей. Энийний дээр нам хамт олонны эрх ашиг байна. Нам хамт олонны эрх ашигын дээр бол Монгол улсын эх орны ард түмний эрх ашиг байна. Тэгэхээр хувь хүний эрх ашиг бол төөрдөнд 3 дугаарт байгаа биз? Ард түмний улс эх орны эрх ашиг гэдэг бол 1-дүгээрт байгаа. Тийм учраас би энэ дарга нарт хэлж байгаа. Гэхдээ та нар одоо ингээд алган тушаалаа ингээд зууралдаал, хадгалаал. Тэгэл тэр хариуцлагаа тооцоол хідэн сайдар, ерөнхий сайднч тэр одоо хэрэгтэй бол их хурлын дарганч тэр тэгэл ингээд шийдээчтэй. Албан тушаал мөнх биш шүү дээ. Ард түмэн улс орны эрх ашиг бол мөнх шүү дээ. Албан тушаал эрх мэдэл гэдэг бол зуурдын юм шүү дээ. Юундаа өхөн гатан ингээл зууралдаад байдаг. Би ч гэсэн огцорч үдсэн хүн шүү дээ. Жилийн өмнө би огцруулах бичиг өргөн бариулаад огцорсон. Өнөөдөр мөнх бат муудаагүй, өвчин тусаагүй, үхээгүй л байж л байна шүү дээ. Монгол улсад өчнөөл эрх мэдэлтэй дарга нар байсан. Одоо Илвгдөрж гэж байлаа, Баяр гэж байлаа, Инх Баяр гэж байлаа. Өнөөдөр одоо жирийн ард иргэдтэй адилхан гудамжинд адилхан л шороо хөдөлгөөл явж байгаа биз дээ. Тоос хөдөлгөөл алхаж байгаа биз дээ. Энэ чинь тэгэл байхаар хаана ялав халаатай эзний алав ээлжтэй шүү дээ. Тийм учраас ингээл энэ албан тушаал би бол намын дарга ерөнхий сайдтай бол тэгж хэлсэн. Гэхдээ болооч дээ энэ одоо хариуцлага тооцоод яваа шүү дээ. Энэ сайд ч мөнхийн юм биш шүү дээ. Сүүлийн энэ Монгол улсын ардчилсан руу одоо нийгэм рүү алхсан 28 жилийн түүхэнд 15 ерөнхий сайд огцорсон л юм билээ шүү дээ. За тэрнтэйгээ тэрий чи 10 эдэр ингэх юм бол одоо 100 гаруй 200-га сайд нар огцорсон л байгаа байхгүй юу? Тэгээд тэр хүмүүс ч үхчихээгүй байж л байна шүү дээ. Юунд нь ингээл одоо жагсаал цуглаан ингээл энэ төр засгийг бужигнуулаад нийгмийг бухимдуулаад ийм хийгээд байдаг. Огцроход огцорчооч. Та нар бүгдээрээ түүнтэй адилхан үгүй би бол тэр шаардлагыг тавьж байгаа шүү дээ. Та нар аль нь ч муухай байна. Заа юу. Бойкот хийж байгаа тэр 32 гишүүн ч муухай байна. Инх улсыг хамгаалж байгаа гишүүд ч муухай байна. Жидүү авсан сайд нар ч муухай. Тийм учраас би ингэж байгаа. Энэ асуудлаа хийж чадахгүй бол, шийдэж чадахгүй бол, хариуцлага тооцож чадахгүй бол тийм ээ. Төр шиг төр байж чадахгүй бол бүгдээрээ тарай л гэж байгаа шүү дээ би. Тэгээ ард түмнэрээ дүнгээ тавилаа. Та баланкан дээр гарын үсэг зурулна гэсэн зурулж байгаа. Одоогор бол 3 гишүүн гарын үсэг зурсан. Хурлыг тарай гэдэг. Тарай. Энэ бол улсын их хурл үндсэн хуулийн 12 дугаар зүйл улсын их хурлын тухай хуулийн 31-ийн 1 зааснаар их хурлын гишүүд нь өөрсдөө санаачлаг гаргаад тодорхой босготой юм билээ. Энд нь хүрээд тэрийг нь их хурлаар хилцээ дэмжих юм бол их хурл өөрөө тарна гэж байгаа. Энэ бол ерөнхийлөгчийн их хурлыг тараахаас өөр хуулийн санкцтай байхгүй юу? Энэ зүйлээр л би одоо гарын үсэг цуглуулж байгаа. Ер нь нэг ийм байдалтай энэ ард түмнэр энэ улс орноор ингээд тоглоод нэг худлаа дүр иргэсгсэн тий шудраг ёсны ярьсан лооцгонсон тэгээд цаана ингээд ард түмнийхээ жинхэнэ хүсэж байгаа юм уландаа гიშгээд шудраг ёсыг гიშгчээд явах юм бол зүгээр тарилж байгаа. 65 суулттай нам байсан. Тэгээд заяа ард түмнэрээ дүнгээ тавилчих. Хэн хинбэ гэдгийг. Тэгээд яах вэ? Дахиад сонгуул зарлаа. Тэгээд дахиад сонгуул зарлана үз. Тэр нь шудрах шүү дээ. Тэгээ үнэнхээр одоо ард түмнийхээ итгэлийг дааж байгаа хүмүүс байх юм бол сонгогдол хүрээд иргэлтэй. Тэгээд та нар биш үү хүрэл сүгч тэр таач тэр хоёулаа игэл жирийн ард түмнээс гарч ирээд өдий хүртэл одоо намын дарга ерөнхий сайд ерөнхий нарийн бичгийн дарга хурлын гишүүн сайд болтлоо явсан хүмүүс заяа. Гэтэл энэ нэг хунтайж нар эцэг гэхээс одоо их хурлын гишүүний суудлыг өмчлөөд авцсан аав нь одоо баян хүн ч юм уу нэг намын даргын хүүхэд байсан ч юм уу эднэртэй адилхан ингээ байгаад идэг эсвэл хоорондоо муудалцаад ахаар нийлээд Монголын төрийг энэ хатаг эдээ бэрийн шахаад хайчиж болдгоо юм уу? Тий болно. Хүрэлсүхт хоёр муудалцахш нэг болоод явчиж болдгоо юм уу? Хүрэлсүх дарга бит хоёр чинь бүр олон жилийн өмнө би 1998 онд Монгол Ардын хувьсгалт намын дэр гэдэг Монголын арчсан социалист оюутны холбоо гэдэг нэг найзуудтайгаа үеийн нөхдүүдтэйгээ хамт байгуул ажлын албанд 1-2 дугаар курсын оюутан гүйж явсан. 2000 онд би Санжибүсийн Төмөр Очир гэдэг хүнийг их хурлын дарга байхад сонгуулийн менежер нь ажиллаад 2002 онд би оюутан
Монгол Улсын их сургуулийн улс төр судлалын анги төгсөөд би тэр хүний туслахаар нь ирж улс төрд орж ирж байсан анх. Тэгсэн. Тэр цагаас өнөөдрийн хүртэл бараг 20 жил энэ Хүрэлцэх Мөнх бат гэдэг хоёр хүн бол бас бие биенээ мэддэг, хүндэлдэг ах дүүгийн одоо ийм юутай ингэж л явж байгаа. А би өнөөдөр яагаад намын дарагтайгаа ерөнхий сайд Хүрэлцэх ахтайгаа одоо олон хүн хэлж байгаа. 10 эдэн насны зөрөөтэй шүү дээ. Та хоёр одоо ингэ нийлээд нэгдээд яваач. Зарчим болохгүй байхгүй юу? Зарчим таарахгүй байгаамаа байсан. Өнөөдөр хариуцлага тооцох гэхээр ингээд нэг хэсгээ ингээд шал өөр хүнийг хариуцлага тооцоод ингээд хайцаалж хамгаалаад байгаа учраас намын дарга гэдэг хүн чинь эвлүүлдэг, нэгдэг, зангиддаг бодлогоор зарчмаар, ёс суртахуунаар ив нэгдлэр энэ намыг чи удирдах авчих хэвээр шүү дээ. Гэтэл сэлэндэн сүхтэн завчна гэд ингээд ахар чинь одоо энэ юм чи явахгүй шүү дээ. Би тэгээд Хүрэлцэх даргаыг одоо ерөнхий сайдаар томилогдоход нь би чуулганы хурал дээр хэлсэн шүү дээ. Булчингийн бяраар төр өдөртөхгүй шүү, нам өдөртөхгүй шүү. Ухааны бяраар, бодлогын бяраар өдөртөө шүү гэсэн. Өнөөдөр үнэн шүү дээ. Өнөөдөр том булчингаар энэ улс орныг энэ нам засгийг авч явахгүй шүү дээ. Том булчингаар бол авч явахгүй. А том ухаанаар, том бодлогоор, том зарчмаар, том ёс суртахуунаар, том ив нэгдлэр л авч явна. Тийм учраас бол би энэ ив нэгдлийг нь хангах гэж энэ 100 жингээ наадмаар хүртэл би их хурлын даргын гэрт одоо ерөнхий сайдаа очгоол за их хурлын даргаыг нь ерөнхий сайдын гэрт очиж ив нэгдлээ ханг манай намын түүх байгаа байхгүй юу? Анх байгуулагдсныхаа дараа л хүрээний бүлгэм, консулын бүлгэм ингэж хоёр хуваагдаж хоорондоо бие биенээ одоо зодтолж эхэлсэн, буудаж эхэлсэн. Бодож агдарч бас эхлээ буудсан. Дараа нь Сүхбаатар Данзан хүртэл хороосон. Ингээл энэ эмчээ бол зүүнтэн баруунтан болоод хөдөө хотын фракц болоод тэгэл сүүлдээ эн чинь явж байгаа л яасан бэ гэхээр 37 оны үе чинь баахан бие биенийгээ хорилоо буудлаа. За тэгээд ингээл дахиад цаашаа үргэлжлэх юм бол сэхэтний төөрөглөл нөгөө тойрон хүрээлэгчдийн хэрэг мэрэг гэж ингээл саяхан гэхтэл хэдхэн жилийн 8хан жилийн өмнө Монгол ардын нам чи хоёр хуваагдсан шүү. Нэг хэсгийг хөөгөл одоо энэ тэрвш дав гişүн улаан даваа сүрэн талиг чулуун батхуу эдний чинь одоо ингээл намаас хөөгөл гаргаж ирсэн. Тэрийг нь би Хүрэлцэх даргийнхаа командаар тухайн үе Сүхбаатарын талбай дээр жагсаалыг нь өдөрж явсан хүн биш үү? Пошигнүүдэл одоо энэ хэдийг одоо зургийг нь шүүрдэл явж ирсэн. Тэгээ тэр буруу байсан уу? Буруу л байсан шүү дээ. Тэгсний үр дүн яасан? 12 оны сонгуулиар Монгол ардын нам навс ялагдсан. Навсаатлал ялагдсан. Одоо дахиад тийм юм руугаа явж байна. Дахиад нөгөө хяналтын ороогоо хуралдуулна, ёс зүйн ороогоо хуралдуулна, намаас хөөн дахиад сонгуул нэр дэвшүүлэхгүй, дахиад л тэгин ингэн. Одоо энэ бол зарчим биш болсон. Тийм учраас уушлаарай. Хүрэлцэх дарга бит хоёрын нэг юм зөрчилдөд байгаа маа. Бит хоёр хувь хүнийхээ асуудал ямар ч асуудал би тэр хүнд хүндэтгэлтэй ханддаг. Тэр хүн надад зөндөө хүндэтгэлтэй хандаж надад тусалж исэн үе би намайг Монголын үнэн сонины одоо эрхлэгчээр намын ерөнхий нарийн бичгийн дарга байхдаа томилж исэн. Би намын ерөнхий нарийн бичгийн дарга байхдаа тэр хүнийг уцтаж Австралиас дуудаж та шадар сайд болооч гэж ирээ шадар сайд болж л байсан. Тэгэхдээ ах дүүгийн энэ харилцаа, албан тушаалын энэ харилцаа улс орны энэ том эрх ашиг дээр бол жижигхэн юм аа л гэж би итгэж байгаа. Цаашдаа бол амин төрлийн ах дүүгийн хэлхээ холбоо биш зарчим үйлчлэх ёстой Монголын төрд. Тийм учраас энэ зарчим нь буруу байна. Таны энэ хийж байгаа шийдвэрүүд, энэ алхаж байгаа алхам, энэ барьж байгаа энэ арга барил чинь энэ зарчим чинь болохгүй байна л гэдгийг би шүүмжлснийхэн төлөө газар дээрх ганц намын дарга шүүмжилсэн. Тийм учраас бол чи одоо юу гэдгийг улс төрийн баг хариуцлага юмаа уншуулах дээр л тулчаад байж байгаа юм шүү дээ би чинь. Тэгэхдээ би нэг юм хатуу хэлье. Өнөөдөр Монголын төр гэж байгаа юм бол шудраг ёс гэж байдаг юм бол хууль дүрм гэж байдаг юм бол арчлал гэж байдаг юм бол намын дотоод арчил дуу хоолой гэж байдаг юм бол бид бол өөрсдийнхөө үгээ хэлэх хэрэгтэй, үзэл бодлоо илэрхийлэх хэрэгтэй. Ингэснийхэн төлөө хэн нэгэн даргадаа одоо нүд үзүүрлэгдэж явж бол чадахгүй. Би бол ямар ч улс төрийн хариуцлагыг хүлээхэд тэр байтугай намайг одоо намаас хөөнө гэвэл хөөсөн ч би энэ одоо юмыг бол даваад тисэд гарнаа. Харин зарчимгүй энэ алхмуудыг бол би бүгдд нь хэлж байгаа. Би намын дарга Хүрэлцэх хүчилж байгаа. Би их хурлын дарга инколдж хэлж байгаа. Та нар хууль зөрчсөн буруутай зарчимгүй ёс суртахуунгүй үйлдэл хийсэн бол хариуцлага хүлээсэн ч хүлээ. Ер нь бол заавал та нарыг энэ ингээд мөнхөд нэг дарга сайдаар ингээд насаараа л идэр дарга сайд байлаа ш. За одоо надад үг хэлэх боломж олох уу? Асуулт асуух боломж. Цаг дуусчихэд идэг. Гэхдээ асуухгүй л болохгүй идэг. Та сая намынхаа түүхийг давчхан ярьлаа. Анх байгуулагдсан цагаас 37 он инээдэрэ гэл. Танаа нам хагарах юм бол Монголын ард түмэнд тэр нь цус нулимсаар ирдэг шүү Мөнхбатаа. Энийг бодоорой. Нэг. Хоёрдугаарт яагаад ард түмэн ард түмэнгээ ярихаар том ч байж магадгүй. Хүмүүсийн дэмжлэг яагаад Хүрэлцэхтэр очиж байгаа юм?
хөрс одоо жидүүчин сайд нартай мөртлөө яагаад хөрс өгтөр өнөөдөр хүмүүсийн дэмжлэг очиод байгаа юу ч харж байгаа. Нөгөө 60 тэрбумын эсрэг, тэр механизм төрийн эрхийг хууль бусаар авсан тэрний эсрэг. Нөгөө Мегомбын инх болдын эсрэг байгаа учраас хөрс өгтөр дэмжлэг нь очиод байгаа. Тэрнээс биш жидүүчдийг өмөрсөн дэмжлэг очиог байх гэж би харж байгаа шүү. Энэ үнэн үү? Яг одоо та мэдэрч байгаа зү? Тэгэхээр ийм байгаа. Нийтийн дэмжлэг хэн дээр вэ? Инх болд дээр байна уу? Хөрс өгтөр байна. Одоо бол энийг инх болд хөрс өг гэж ярихгүй. Энэ танаа намыг хагарч танаа нам өнөөдөр Монголын төрийг манай намын хагарал мөн үү мөн. Тий. Манай намын одоо 60 оны 2 лидер хоорондоо хагараад хоорондоо зодлоод багын хоёр найз гэдэг байгаа шүү дээ нэр чинь. Иннээс үүдэлтэй ингээд энэ намын хагарал төрийн хагарал болсон уу гэвэл үнэн үү гэвэл үнэн. Тийм учраас би одоо ингэж байгаа. Амиа биш намаа бодоо. Намаа биш улс орноо бодоо. Энэ ирэм дараалалаар яваа. Тийм учраас засгийн газар нь ч огцор гэж байгаа. Тийм ч учраас их хурлын ч тар гэж байгаа. Одоо ингэж төмний нүдний булаа бол шившгээ гутгаж би юун дээр пэйж дээр тавьсан шүү дээ. Энэ шившгийн хөндийг хизээ туулж барах юм болоо гэж. Энэ шившгтэй түүхчин бичгтэл үлдчихэж байгаа шүү дээ. Өнөөдөр бид нар манай намын одоо энэ том дарга нар нэг юмыг ойлгохгүй байна. Энэ намын дарга, ерөнхий дарга одоо ингээл энэ сайд нар одоо энэ манай их хурлын дарга гэдэг. Энэ чинь малгын тушаал мөнх биш шүү дээ. Тэгэл өхөө бол тэгэл өгөөл явна шүү дээ. Монголын төр зүтгэж ийсэн зөндөн олон дарга сайд нар байна. Хичнээн олон том одоо хүмүүс өөрөө энэ төрийн төлөө зүтгээд гудамжинд гарч байна. Яг энэ өдөр шүү дээ. Гиндүнгөө бодулж ирсэн өдөр шүү. Тий. Тэр өдөр хоёулаа ярилцлага хийлээ. Тэгэхээр өнөөдөр Монголын хатан зөрөгт эх орончид Монголынхон тусгаар тогтнолыг хаант самжлах төсийг халж тийм ээ. Орчин цагийн энэ арчилсан бүгд найрамдах хар сардын хүү эрдэм мэдлэг боловсрол зарчим ёс суртахуун байх юм бол төрийн толгойлж болдог энэ бүх дэвшлийг гаргасан өдөр байхгүй. Энэний төлөө олон хүн буудулсан өгсөн. Тэгтээ өнөөдрийн энэ манай нам төрийг өдөрж байгаа энэ одоо дарга нар энэ эх орончид шиг зориг гаргачаа штэ. Болохгүй бол одоо болцохой гэд ингээд хэлчихээ штэ. Битгий ингээд энэ намынхаа гишүүдийг ингээд улаан нүрийн уулзуул шар махтаа хатаагаад байл та. Энэ хідэн сайд нар нь огцроод өгчөөш өргөдлөө өгчөөш штэ. Ямар амь нас нь эд эсийг нь эрхтнийг нь тасдчих гээд байгаа биш штэ. Би ийм л зүйлийг ярьж байгаа штэ. Тэгээ эннийхэн төлөө над руу бол харин маш их захиалгатай хэвлэлд сошиал мөнгө төлөө дайруулж байгаа гэж бодож байна. Яг гэвэл их хурлыг тар гэсэн учраас нөгөө талаас ч танилуу ирж байгаа. Засгийн газрыг огцор гэсэн учраас тэр зүгээс ч танилуу. Би одоо их хурлыг тар гэд хэлсэн чинь их хурлын гишүүд мань намайг бас зарим нь ингэж чи одоо юу яриад байгаа гэдэг. Засгийн газар огцор гэсэн чинь сайд нар намайг үзэж чадахгүй болчихсон. Тийм учраас та нам одоо болохоо байлаа нам дээр одоо зарчим яриа шаардлага тавиа одоо хариуцлага тооцоо гэхээр одоо намынхан маань чи одоо намаа муухай харагдуулаа гэд ингээд би ёстой нөгөө хадны завсар хавчуулагчаа халиуна гэдэг шиг юм болчиход байгаа. Халиуны зөв. Гэхдээ би бол шантрахгүй, би зогсохгүй. Намайг яаж ч болно, яаж доромжилж болно. Намайг бас яаж ч хилмигдүүлж болно, гүтгэж болно. Энийг бол би зогсоохгүй л гэж. Бурхан бүзэгдэнэ. Сүүлийн үед хүмүүс тэгж хэлдэг бол хөрс ерөнхий сайд гарч ирэл би амиач харилцахгүй гэл. Хөрс даргаыг хэн алах гэдэг. Маргааш нь их хурлын дарга инх бол гарч ирэл намайг доромжилж болно, төрийн минь доромжлохгүй би үзнэ л. Одоо та үзнэ. Бид нар ер нь танараас жоохон айраа. Би энэ хоёр хүний чинь дэргэд бол би хинч биш шүү. Зүгээр нэг сул их хурлын гишүүн шүү дээ. Тэр хоёр чинь төрийн 3 өндөрлөгт байж шүү дээ. Энэ бол тоглоо. За ингээд урилга авч хүрэлцэн ирж цензургүйгээр ярьсан. Танд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Намайг урьж цензургүй ярих боломж олгосон танд баярлалаа. Цензургүй яриа багийнхан хамт олон та бүхэнд амжилт хүсье. Монголын ард түмэндээ сайн сайхныг хүсье. Монгол улсын тусгаар тогтнол, хөгжил, дэвшил одоо мандан бадрах болтугай. За Монгол улсад энэ бас нэг зарчим шударга ёс гэдэг юм, энэ үнэт зүйл гэдэг юм, Монгол улсын язгуур эрхээш гэдэг юм дандаа ялдаг байгаасаа ялуулахын төлөө би зогсноо гэдэг хэлье. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа үзэгчдээ. Цензургүй яриа нэвтрүүлгийн энэ өдрийн дугаар өгөр өндөрлөж байна. Эх 7 хоногийн даваа гарагийн 21 цаг хүртэл. 21 хүн бол өрөөлийн нутагт хагас жаргаж өөрийн нутагтаа бүтэн жаргадаг гэдгийг ойлгох ёстой. Хөрөндөө та хайртай юу? Гэхдээ та ямар сонин асуулт юм бэ? Өрийн далбаа хүний газар хийж яхахыг хараад дийл ор нулимс гардаг. Эх орныхоо төлөө хийж байгаа өчүүх хүн бас нэг хэсэг юм болов уу гэж одоо би боддоо шүү дээ. 200 г авах хэрэгтэй.
боловсрал гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигтэй техникээр хэмжигдэхгүй. Бурхан бүгд та хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юм а гэж үгүйт. Айдас тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хийчихлээр улам муу болт юм бэл. Хинэж таних санжи баярлага. 2 жил болоод ажиллах гэж байгаа хүнтэй хэн өрсөлдөх вэ? Сонгол монголч байхгүй болсон. Зэртэн ордгоо. Хэд вэ? Наадах чинь өсрэл 500 үстэй. Зарим шүүгчийн данс нь сая доллар байсан шүү дээ. Манай улсын хүндэт авилгачтай явах газаргүй болсон. Энэ авилгатай зэмсэн гэдэг чинь мөнгөтэй хүнтэй тэмцэж байгаа юм. Гэхдээ тэд нар хизээч бизнес, хувийн бизнес, аж ахуй ажил хийж байгаагүй юм.